Их үү? Эхлий. Сайн байцгаана уу манайхаа? Хүнд ихэнх мөндөд үзэгчтэй. Өнөөдөр манай нэвтрүүлгийн 10 дахь дугаар, 11 дэх үү 10 дахь үү гэдэг дандаа гацчихлаа. 11 дэх дугаар. Та бүхэн бэлэн боллоо. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгээрээ бид нар Монголд хамгийн цагаан хүнийг олж оролцуулж байгаа. Сэтгэлээрээ тийм сэтгэлээрээ. Стейн заа. Миний муу ганц би ч ерөөсөө ингэдэй. Ер нь нэг хар найцтай Баскагаа тэгээд нэг бас нэг хар дүүтэй. Тэгэл өнөөдөр тэгээд нэг дүү маань одоо оролцож байна. Тэг яга цагаан юм өмсөд байгаа юм бидөө. Тодорж харагдах контраст үүсгэж байгаа. Контраст үүсгэж байгаа тийм. Тэг би ингэх гээд байгаа байхгүй нөгөө хар гэдэг чинь өөрөө одоо ингэдэг байхгүй нөгөө чи ингэдэг нэг овг болгоод ашиглачих. Хар төгөөгөө. Уул нэг гэдэг одоо Люмногийн баач юм уу? НБ Токи ялт гэхэд гэдэг нэг овг нь өөр болоод үзтээ. Овгууд нь чиний овг чинь хар гэдэг. Яагаад ингэдэг? Ойн чамаг одоо комеди төгөө гэж ярьдаг уу? Хар төгөө гэж ярьдаг. Хар төгөө гэдэг тийм. Комеди төгөө гэхгүй яагаад ингэж байна? Энд чинь жоохноос л байсан л юм шүү дээ. Өөр жоохноос. Өөр жоохноос. Шаргамарти лагер дээр багтал. Хар төгөө гэдэг гэсэн юм тийм. Тийм. Жоохноос биш төгөө гэдэг хэрэг ямар гэдэг хар. Тэгээд яшигдаг. Гэтэ чамаас хар юм байдаг тийм. Бага бага. Манай 220 мөрөд мундаг мундаг хар хүмүүс байсан шүү дээ болно. Би яг зүгээр энийг нөгөө өөр дээрээ аваад ийм айгүй ийм стейж нэйм болтол нь стейж авч явчихгүй. Манай нөгөө найз чинь бас гэж хаймар хар шүү дээ. Тэс өрөөдөө чамд л бүр энээс хар дүүд ярьсан гэсэн амар чин гэд шам зарсан шүү дээ. Би яг амар чин тавир хин хар байхэд би айгүй бодлоо. Айгүй бодно. Амар чин шүү дээ. Яг ингээд нөгөө личрэл ий бол яг амар чин хайрцаг. Хардах байрлаараа яа. Хардахаараа. Амар чин сайд тэгж. Амар чин гэдэг юу холцтой юу ер нь? Түүний алцэл. Аа? Түүний алцэл тийм. Гөө гөө ингэсэн юм байна. Нөгөө 80-ийн донд чинь нэг солилцоогоор нэг хэд үгт ирсэн байхгүй. Гөө гөө ирсэн шүү дээ. Нэг хэд үгтүүд нэг солилцоогоор нөгөө юунаас ирсэн байхгүй. Баач энд ялц логийн ивент тгчээр PC Mall ажиллаж байгаа. Харин энэ дугаараа ивент тгчээр Gem International компани Red Top Restaurant Lounge ажиллаж байгаа. Тэгээ бид гур урдуураа сайхан А баяр наадам болж байгаа юм чи эдээ ундаа тэлбэг дийлбэг байяа гэсэн дугаараа эндээс хийж байгаа юм аа. Тэ өрөөдийн зочингоор яг сайн хэллээ тэгээ манаа. Эдээ ундаа илбэг дийлбэг байдаг. Илбэг дийлбэг хэргэлдэг ба. Эдээ ундаа илбэг дийлбэг. Илбэг дийлбэг хэргэлдэг юм дүү маань оролцож байна. Төгөө үтэрч нэг илбэг дийлбэг юун дээр үлээ нөгөө нэг яа өнгөө юм дээ. Айсын уулаг нөгөө бүх хотын тоглолтын төгсгөлдөө нөгөө хүлээлтэн дээр Шангрилагийн Монголиас татчих. Оо тийч бүх юм нүгүү ахчих. Энэ ч намайг шиг. Тэ юу нүгүү гэж чинь гой гой. Юу нүгүү юм дуртай. Нүгүү юм дургуун байдаг юм шиг. Байхгүй тааж байх. Миний өнөөдрийн бүх юм нүгүү шүү. За одоо утахгүй төлбөрийн хаал ирнэ. Гой. Гой те. Нүгүү дугаар шиг л байхгүй. Энд тийм юм нөө. Яа байхгүй байхгүй. Тэ чи тэрүү сая хаал идсэн гарч ирсэн үү? Тий. Би ч өглөө нөгөө наадмын бэлтгэлгээд Наадмын гэж байгаа. Одоо юу ч хийж болохгүй шнь. Хөл өрөө болцсон. Хотоос гараад 10-11 гэж хотоос гарах бүх юмыг хаачих нь гэдэг. Бахах юм уу? Таа гэдэг шь зам. Тэгээд амар сүрдүүл яваа. Цаа өдөр болж хараагүй юу? Хаачих магадгүй хаахгүй гэж боддог байдаг цагдааг энийг мэддэл байна. Хаачих магадгүй гэж боддог. Тэ. Нэг тэгээд нэг тааруу явуучаар хаачих. Манай дүү нэг comedy lab бид нар ер нь stand up comedy-ийнхнийхэн ер нь үе талхан нэгтгэн үү? Үгүй л юм шиг. Чи миний төгт чи сая талбайтаа чигсэн юм чи одоо бүр нэг хуха. Сайн нэрээр тэр чагсаалт цуглаан нэг олон одоо ачлал гарч ирснээр хойш олон чагсаалт цуглааны төрөл гарч ирсэн л да. Та хэдийн санах ч одоо чагсаалт цуглаан муу юм уу биш? Биш. Биш тийм. Ингээд байгаа. Тэн дээр нэг юм ялгаа байгаа. Ийм цагаан хоолоо бариад нийтийг урайлаад за одоо бүгдөө ингээд хийе гэхээр чагсаал юм бэ. Тэн дээр ийм чагсаалын тухай хөвөл ингээд уншихаа. Та хэд ч юм уу үзэх бодлоо илэрхийлэх. Уга биднийх ч юм бол ерөөсөө ийм public performance гэж. Хаа. Одоо зүгээр юм нийтэд үн төлбөргүй үзүүлбэр үзүүлээд тэр нь ямар үзүүлбэр үзүүлж байгаа гэхээр ийм нөгөө манай амраа сүлийн үед их юу байгаад байгаа арт арт contemporary арт аа contemporary арт тэр нь цагаан даун дээр хар шүршдэг үдгээр ингээд тэр дэмэйг ингээд харуул амар онцлог юм бүх ийм том том өсгнүүд донд юм нэг жижигхэн харуун дээ ингээд хавчуулагдсан байна. Тэр нэг гадаад нэр өгцгөрл згсаал биш болчих гэж бодож байгаа. Яг л нэг згсаал ингээд байгаа байхгүй юу? Үгүй үгүй згсаал зүгээр биш. Public performance гэхэл манайхаа энэ згсаал биш гэж ойлгоно ер нь бол тээ. Үгүй үгүй ойлгомж юу аа. Ер нь бас юм хийсэн. За за згсаал биш public performance. Тэ дээрэс нь тэр нь
contemporary art үзүүлж байгаа шүү. Үзүүлж байгаа биш. Хүнд үлбүгүүг аа. Тэр бичлэг бол цаанаа нэг айгүй тийм арт юм яваад байгаа юм шүү. Та нар анзаараагүй юм уу? Одоо ингээд миний хөгжүүл одоо болоо гэдэг ингээд үг явьж байгаа шүү. Бүх хүсгнүүд нь том явьж байгаа. Тэр голын дэ юм, тарагун дэ яваа. Бустаатай ингээд шахуулаад дарлуулж байгаа юм жижиг дэ яваа. Дээгэр өөртөөгээ төлөөлүүлээд тэгээ ингээд энэ оонууд ч юм бол ийм хургуур хурган дарга нар те томцоол ингээд аа бас тийм байгаа юм шүү. Чи тэрийгэ тэр үедээ тайлбарлахгүй одоо тайлбарлахаар үгүй байх өнгөрцсөн дээ. Аах яа гэж шүү. Аа чимээг хүмүүс ойлгохгүй философи те. Ингээд штэ. Нөгөө ийм ингээд музейд ингээд хүмүүс ингээд хараал ингээд удаан зогсдог. Тэгжээж ойлгох хэрэгтэй байна шүү. Аа биднээс ингэж хэлж тайлбар. Аа заац. За сайн тэрэн дээр нэг асуудал кейс гарсан. Тэр нь одоо юу гэхээр хануугийн нөгөө кейс. Нэг талаас сэтгүүлч очдаг. Нөгөө талаас комедиан тулдаг. Тэгээ нэг асуудал болсоо таа. За. Тэрэн дээр юу гэж бодчих вэ? Тэрийг бааж хараад юу гэж бодсон? Би дүүнийхээ талд орсон шүү дээ. Биш. Чамаас хиний талд орсон бэ гэж би юу ч асуу. Гүүг юу юу гэж бодсон? Үдчихэж байгаа юу? Яг хандж байгаа хандлага бүх юм нь хиний зүг бас хиний буруу гэсэн хүн энгийн зүг ухаан том болохоор ойлцох хэрэг үлдэл юм чинь. Тэ? Тэр хүн чинь юугаас мэдхгүй очиж шүү дээ. Би зүгээр яг юунд нь тэр хүнийг юунд нь тэр сэтгүүлчийг би зүгээр ингэж бодох та би хэлчих. Би яагаад өөрөө сэтгүүлчээр ажиллаж байгаа сэтгүүлч телевизийн хүн учраас тэр юу гэж харсан бэ? Нэгдүгээр очиад хануугаас яриа авах гэсэн хануу яриа өгөхгүй байх эрх нь өөрөх нь эрх тийм үү? Уучлаарай би танаад ярьжтай болохгүй ээ. А тэрэн дээр хануу юу хэтрүүлсэн юм бэ гэхээр танаа байгуулах сайт ч юм бол ийм тийм штэ гэж нэгдүгээр чууд эрх рүү нь халтчихаа. А тэгэнгүүт хануу яриа өгөхгүй байх эрх нь нээлт яад бол тэр хүн чинь би танаад яриа өгөхгүй үгүй гэж болно штэ. А тэгэнгүүт нөгөө талаас сэтгүүлч бас очиад ямар ёс зүй алдсан бэ гэхээр яриа авах гээд очих нэг бэкап нь болж атсан юм шиг байна да. Тэнгүүтээ яриа авах гэсэн чинь оо би танд яриа өгөхгүй гэсэн чинь шууд буцаад хамаг доромжилж гисэн тийм үү. Тэр аль аль нь ёс зүгөө алдсан. Гэхдээ альдийг нь буруу гэж хэлэх гээд байгаа чинь. Би харин энэ дэр аль аль нь ёс зүгөө алдсан гэж би дөнгөсөө дүгэлтийнхээ өгүүлбэрийг хэлчихлээ ойлгосон уу? Наа ч гэдэг нь Монгол аяг маньш юм. Нөгөөгөө. Тэрнээс бол би хануугийн тэр кейсийг бол хүндэж авах яа гэх юм бол би яриа өгөхгүй гэдэг чинь над тэр нөөс амиг юу санагдах байхгүй. Ирчлөөтэй хүмүүс. За би юу зүгээр ингэсэн. Зүгээр би өөрөө хөөд. Надад нэг юу нэг л юм таалагдав. Юу гэвэл айгүй дээр шудраг зүйлний төлөө явж гин гэдэг аахгүй. Та нар бол ингэж чинь. Шудраг зүйлний төлөө. Гоо биш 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 нэг хөтлөгч төгөл. Тэгээд би гайхлаа. Сая яг энэ ингээд би сүүлийн нэг сар бол бүр шудраг бус зүйл бол бүр өстой. Бүр амар юм болоход ер нь яг аахгүй. Тэгээд айгүй сони юм дээр гараад ихээр би гайхсан аахгүй. Тэр л зүгээр миний хувийн зүгээр өнцгөөс тэр сони байсан. Тэрээс одоо тэр тухайн үед яг тэр болж байгаа үнсэн магадгүй тэр хүний зүг би аль нэгж буруулах маргүй байх шүү дээ. Нэг хүн ажиллаа хийж байгаах нөгөө хүн нь одоо бас өөрийнхөө үнслийг өөрсдөө бодлоо илэрхийлж байгаах тий. За тэр яг өнөөдөр манай хүмүүс чинь хард өгөө оролцож байгаа шүү дээ. Яг comedy дээр тэр чинь нөгөө хануу хий дээр чинь амраа дээр чинь згсаалаа хийгээд манай дүүнэр арта хийгээд арта хийгээд public performance хийгээмгүүт төгөл нөгөө лайв нэг хийж болохоор дамжуулсан хэрэгсэн чи тэр гэхдээ уул нь тэр нэг эмгхтэй сэтгүүлч нь ихлээд надаас сусан тулгаагаас сусан тэгээд хөхгүй яг бидэд бол хувьдаа тийм бодолтой байсан байхгүй за энэ сайт бол ингэдэг нөгөө нэг ийм юм чинь яг хэвчтэй хөхгүй тийм гууд нь би гоогүй би лайв хийж нөхгүй гэдэг уул миний ажил зэрэг асууд энэ тэр хийж байгаа юмс тэг ингээ явсаар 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 хануу уул нь барыг лоцгийн хад айгүй ихтэй хэлдэг шүү дээ уучлаарай папарацид өхгүй тэг гууд тэр нэг эмхтэй бүр ингэ хэлсэн тэр дэгжсэн хүн дуудсан тэг дуудагдаад ирсэн аа одоо байга ар нөгөө хамгийн аймар нэрсэн шүү дээ. Тэгмүүд эдэнд эднүүс ингээд байнгын гол ар угаасаа цаанаасаа эрэхтэй нэг юм юутай ирээд жоох юм цавлгаатай орж ирэн гутаар ингээд аль аль нь жоох юм гэсэн юм. Тэрнээс бол зүгээр эвээр яриадгүй ингээд таад өгөхгүй юм тийм гэл ингээд чүүлгээл. Тэг яг хөө зүгээр би нэг олзон хүртэ зүйл нь тэрэн дээр сэтгүүлч өөрөө алдсан яг гэх юм бол комеди гэдгийг арктар сурчилчдаг тий. Тэрдүгээр суугүй юм ярьдаг гэд өөрөөс очиход нэг удаа үүсэх хэрэгтэй тий. А эн чинь бас нэг урлагийн нэг төрөл. Тэгээ дээрээс нэг хүн чинь стрессээ олон янзаар тайлах төрлүүдийн нэг юм. Аа яг зөв. Би бол stand up comedy дуртай. Гэхдээ амар ч дөрвөө биш. Яаж гэж яг тэ цайшлуулчихгүй. Оо амар ч сайн ингэж даварж ийн үү. Хаа би одоо Монголд очихоор нэг NBA-ийн тоглолт тайлбарлаж игнэ. Тэгэхээр би за тэгээ нэг үлэлийн нэг тоглолтод орж болно гэж. Уггүй плей-оффын Денверийн бүсийн финалын тоглолтод даварж ийн гэж үү. Бүсийн финалын тэгээ хайшаа нөгөө бус багууд байхгүй тоглолт. Тэр нь яг хуу. Энд чинь бас хүн чинь ингэ руки амар ч чинь ямар ч experience авахгүй шүү дээ руки те. Тэгчээд бас шууд бүсийн финалын гарсан тоглолтыг тайлбар. Тэгэх нь баажигаас сугайлч. Яг хамгийн хоёр тайлбар хийсэн. Хэцүү байсан тийм. Амар хэцүү.
Тэгээд яаж болох вэ? 1 сар зүгээр очиод 2 сард ирэх төлөвлөгөөд бүр 2 сарын 25-нд билеттэй хануугийн тоглолтын уралдалт ирэх байсан чинь шууд 1 сарын 27-нд хил хаагдаад тэгээ ингээ болохгүй учир байдлаа хэлээд ямар ч ойлголт واخгүй эхнэр нь бүр 4 сарын ихэр төрөөд шууд Монгол төрх хуваартай хяналт мэдлэгийн зөндөө байж гүн. Тэгээд Америк төрөөд Америк төрөх чинь ямар амар асуудалтай байлээ. Нэг удаа татгал матгалгүй аялж байгаа хүмүүс чинь. За ингээ тэн төрөөд одоо ингээ байхгүй ирээд нэрийн 2 удаа зүгээр очиод ингэж байж байгаа пүнк гэж очиж байгаа очир. Ингээ улаан зураас дээр гарсан онгоц багтцсан. Тэгээ байж байгаа пүнк. Юу яагаад тэг одоо бүр сте улаан зураас дээр асуусан байна уу? Юунд асуулт байгаа тэг улаан зураас дээр шүү асуулт. Гүүгээд тэр гүүгээд юм шүү улаан зураас. Би ч амьдралдаа нэг удаа тэр 11-с хөөгдөхтэй тэр зураас. Хөөгдөж байхгүй. Мултрахтай. 11-ийн зураас аим. Хөөш тавч хойд 11 юм шүү. Аа нэг дээдлээ. Нэг дээд чич тим жоох юм. Юу гэж байгаа вэ? Таарч шүү. Өвчтөө орон гар юм уу? Энд ч намайг чи юмш дандаа ага ага гэдэг чи чич намайг чи чи юм. Болчул ясан юм. Чи жоох юм биш үү? 11 чи ийм байхгүй хараа. Одоо ингээд бусад сургуулиуд чи ингээд хичээл ингээд явж хагаад дүнгээ гэрийн даалгавраа шалгуулад шалгуулсан гэрийн даалгавруудын дүнгээр өдөрлийн төгсгөлд нэг дүн шалгалт өгөөд дүнгээ гаргачихсан шүү. 11 тийм биш. Өдөрлөлт өгөөд нэг сизон хаагдах гээд ирэнгүүт сүүлийн 2-7 хоног шууд ингээд дараалаад математикийн шалгалт 10 гаргачихсан байхгүй. За тэгээд тэрнийг голцоор гарна. Хэрвээ тэрнээр унаа тавьвал бай 11 дүр сурвал чиний юм хаалхна хаа. Чи ихтэй 11 төгссөн юм уу? Амар харагс төсөөг шүү. Төсөөг шүү. Төсөөг. Шилчихгүй. Шүтээс рүү шууд шилчихсэн шүү. Шууд ойл. Зүгээр багтааг улаан зурсны доогороо хөөгдөө тэгээд өөрөө сул очицсан маяг хийчих болохгүй. Тэгээд юм шиг. Ийм. Гэхдээ чи 11 гэсэн мэдэхгүй байна. 90 хамгийн амар зур. 60-ыг л авч болно. Аа? 3 анги шүү. АБВ шүү. ТМ гэж анги байхгүй. За. Тэгээд нэг ангид 30 хүүхдэд 90 хүүхдэд. Зарим нь 20 идэ ангид хүүхдэд. Чи 11 төгссөн юм уу? Үгүй шүү. Би харин нилээд шүү. Шугамны доороос ингэ зүгдээ тавиа тэгээд буцаад жилжээл өөрөө. Энэ дандаа нэг сонь нэг тийм харин тийм байгаа. Би гайхаад дээ. Сайн 11 төгссөн. 11 байсгаар гайхаад. Тоонд аюу юм уухгүй ялт. Стаа бацаад л чи харин 11-ийн эзэж тоонд амгууд. Ёстой хилцээч мөөд. Харин шүлгөө. Одоо энэ комеди эд чи ер нь хитэн 11-ийн мөлий. Эдрээ байна. Би байна. Өөр чи юм байдаг үлээ. Эдрээ 11 байсан юм шиг. А? Энд чи юу гэхээр амраа бай. Тийм. Тоонд чи сэтгэхүй их хөвжүүлдэг. Сэтгэхүй хөвжүүлдэг юм чи нөгөө хошигнол хийдэг хүмүүс чи хурд бусдаас хурдан сэтгэлж 70-аас том сэтгэл. Аа байж нам 11-д орулчихгүй. Чи 11-д орсон бол нэг үлрэл болол хасах. Ер нь гэхдээ одоо өнгөрж байгаа юм шиг яг Мултраад өөр сургуульд очиж гэсэн матер алдсан шүү. Яа байгаад ингээд шилжээд өөр газар очиж. Тэгтээ матер алж байгаа. Би ч нэг аюусаа нэгдүгээр сургууль гэдэг бүр тэрнээ ч тасарсан гой сургууль төгссөн л дээ. Юус та чиг 2 нэгтэй би ч 1 нэгтэй баггүй. Тэр үед 11 1 нэг гэдэг юу математик гэдэг очиж байгаа. Ганц нэгдүгээр сургууль ч юм ер нь хад дүүрэг энэ тэ дандаа 1.1 2 л үздэг байсан шүү. Баттер шиг гэж нэр бол ерөөсөө гарч байгаа. Аагүй би юу ч надтай топ дээр яриа гэдэг шүү. Нахта би ч үсэг жоохон байж байгаа нэг тоонд одоо үсэг ороод ирэхэд ингээд толгойгоо явчихдаг гэдэг юм. Игэр X гээд ороод ирэхэд юу үлээ юу үлээ. Би ч тоонд идчихэд орохоор ингээд ээ гэдэг гэдэг үсэг. Одоо ахлын нэг олоог байна. Хизүү дээ. Тэгэл тэгшин зөвхөн тэм зөвхөн гурвууч ингээд ороод ирэхэд ингээд толгойгоо явчихжээ. Километр бол. Төг одоо энэ карантины үеэр тэгээд юу юм? Ган нэгэн цайрц юм шүү. Гад карантины үе үнэнсэн ажиллаа ихэл. Яг хөө биш нөө манай комедигийн чинь бас өдрийн цагаар өөртөө хувь хүнтэй ажиллаж байсан ажиллаа. Тэгээ үнцэн ажиллаа. Ваа дулгааш нь жишээ нь том нөгөө электрикийн компанитай. Хануучи өөрөө нэг импортын компанитай хүмсний. Тэгээ л тус тусынхаа ажил. Би нөгөө реклам сурчлагаа базаа. Гэтэе бас энэ ковид юу энэ карантин амар нөлөөлж байна. Амар нөлөөлж байна. Бид нөгөө реклам сурчлагаа хийлгэж байгаа газрууд орлого орлоготой орлого байхгүй болж нөгөөдөл чинь ингээд бас тэрэн дээрээ жоохон ингээд салцаа салганаа л тий. Тэгээл яж ингээд харин сайн сонгуулаад ганц хоёр видео бацчих. Жог байгаа яах вэ? Ер нь бол амар нөлөөлж штт хүмүүс. Оо амар байгаа юм. Тэг. Тэгээд ер нь бол заах одоо контент руу орох хэрэгтэй байна. Аргаа бол битүү блог гэж хэвчээ. Амдэрхэ их гэдэг. Амдэрхэ их л. Хитэн ш блог хий гэж боддгоос блог хийж байгаа штт ер нь. Тэгэл бодохгүй. Сад юу блог хий гэж зөндөө хилдэг бас өнгөрсөн жилээс л хилдэг. Наач ч нөгөө тэр үед омголон явахгүй мөнгөтэй. Заастай явахгүй. Тэгээ одоо мөнгөгүй болоод ирсэн чинь ингээ өрхий. За ахчим ахчим бүр яг энэ юугаар контейнер жинхэнэ утгаараа бүр эгүүнд орчих. Бүх юмэр нь үзлээ шүү дээ. Тэлтрээд. Яг нэг 35 хоног 20-нд байж үзлээ. Аа тийм шүү дээ. Тэг гадаа боог гадаадад боогдож үзлээ. Бүх юм нь яг нүдэрээ үзсэн биеэрээ мэдэрсэн болохоор хэр хэцүүг нь амаржингуур тэмцээд яаж зовж байгаа нь анхаа байж тас тий. Сингапурд яа яс тий. Анхаа ирэг байгаа юу? Ирэг яаж ирэг уу шүү дээ. Хүний газар яг байна гэдэг бол там шүү. Тэг манайхан жоо ойлгохгүй байгаа юм шиг.
нөгөө ягаад өөрөө намайг ирсэн чи айгүй хол юм уус ярьсан шít мэдчихэв те. Чи одоо хүчнэггүй юм уу? Юу юу өчтөө биш үү? Чи одоо ир үрээгүй байж гэл те. Яг зөндөө асуудал гэх те. Нэг юм байгаа. Маш олон кейс хүмүүс уух. Маш олон. Тэ? Энд дунд чин ганцхан хүчин зовлонтой биш. Санхүүгийн боломжгүй болсон. Тэ? Одоо дээрэс нь одоо заавал одоо Монголдо ирэх ёстой одоо төчнөө төлөө ажилтан хүмүүс уух. Тэгээ нөгөө энэ чадлаараа миний бодож байгаагаар чадлаараа энэ нөгөө өвс нөгөө хүмүүс авчих та тэ. За нэг хөвч настагаас нэг 30% өвчин зовлонтойгоос нэг 40% тэ. Тэгээ нөгөө нэг бас нэг юм өөр бусад асуудалтай 30% ингээд ингээд оруулж байгаа болов гэж бодож байгаа байхгүй. А хүмүүс нөгөө тэрийг яг бас гүйц ойлгохгүй байх шиг байна л да бас. А гэтээ мэдээж айл болцоогоор бүгдийг нь авчих ёстой. Тэр бол зайлшгүй шаардлагатай зүйл. Тэгээд одоо удахгүй тэгээд бүгдийг нь авчих байх л гэж найдаж байна. А ёстой хэцүү юм байна. Би сая би чи үндсэндээ 3 сар яг хоригдлыг одоо боогдоод зүйлээд байхгүй. Би одоо жишээ нь би чи яг хил хатгаас 2 өдөр өнгөрчихсөн. Ирсэн шүү дээ. 2 сарын 27-нд харцсан тул. Тэгээд 1 сарын 27-нд. Биш 1 сарын 27 биш. 2 сарын 27 шүү дээ. 2 сар би Оостар явсан. Наа чи Оостараас ирсэн. 2 сарын 2 сарын 17-нд ирсэн багчаа. Тэгээ 2 сарын 20-нд хагцсан. 20-нд хагцсан баг. Тэр авцал баг. Үгүй ээ. Миний төрсөдөр үжээ хагцсан. Би ингээд сэтгэл санаагаа бэлтцээс. Би энэ жил алхачихсан баг. 2020 оны 2 сарын 20. Бажи надтай зөрүүд явсан баг. Би энэ дээр зөрүүд. Би чинь энэ жил цагаан сар чинь 2 сарын 20-нд боллоо. Тэр авцал. Тэгээд би битүүний өмнөх орой ирсэн баг. Тэгээдсэн чинь цагаан сараар хил хагцсан баг. Тий. Би бүр ийм юм уу. Тэгээд би чинь бодоод авахгүй. Би ч бас ингээд бүх хүмүүс төрөө шахаалыг ирж байгаа шүү дээ. А хэдийн ажиллаар явж байгаа ч гэсэн хөөе. Хэрвээ би тэнд хөлийн гадна 2 хоногийн дараа үлдсэн бол би үдээд тээ хаана юу хийж явж байгаа. Хэцүү. Би бүр ингэсэн. Миний кейс бүр хэцүү. Миний энэ амьдрал хэцүү. Миний кейс ийм юм байна. 1 сарын 27 нөгөө бүх нийтийн арга хэмжээ юм уу? Хаагаад. Хөлийг бол яг тэр нэг 20 сарын би ингэхгүй юу? Нөгөө Америк явах уу бодлоо явж байгаа хэлээ. Тэгээ солонгосд ч солонгосд ажилдаа байжсэн чи хил хаагтлаа гэхгүй юу? Тэгэхээр хил хагдахаар нөгөө Америкийн бид Америк явт визтэй юм чи яг Америк явахгүй шууд буцчих гэдгсэн чинь та Америкийн визтэй явсан бол заавал Америк очичих л буцах ёстой гэдэг тийм юм ярэнгүүт нь заа цагаа бид бол заа ихчгээд тэгээд 5 хоногийн юутай цаашаа Америк явахгүй юутай гэсэн чи Америкт ч нэг хосон ч хэлж ачна. Тэгээд чек буруутаа очиж байгаа чигээр яах вэ гэх юм. 1 сарын 27-нд ч цаасан ч байна уу? Дээдлэг чи яг 1 сарын 20-нд хэцүү ч. Ер нь бол зовлон бол маш хэцүү шүү. Хүний газар чи өдөр болгон хүн адгийн наацгалд өдөр болгон тэр хүн хоол идэн, буудалт байна тий. Яривал маш олон асуудал юм гарч ирж хэцүү. За удахгүй монголчууд маань контент болох аа. Гай болно. За тий манай дүү 220 төссөн мэт тий. Тий 220. 225 дуу. Энэ нохот ам нохот байсан гэдэг. Аа бааш. Хоёр ортилэр. 20 доллар уу? 22 уу? Гоо гоо нэг нь манай арын байрны 24 дугаар байранд Потер багэнэт. Багэнэт. Оо, тэр сайх дижидэг байж. Би тэрний төлөгийг авт хийгээд. За, тэр миний хоол шүү. Тэгээ тэр хоёр нийлээд. За, ял дуртай авчлаа. За. Танилцгаа. Тагалцаг. Ой юм шүү дээ. Эмхээр хоолцод гоё таалагч юм. Юм болж идэгэр нэг ирвэл ирмээр л. Оо, нэг тэгээд нөгөө карантинаар нөгөө юу хийх вэ? Тэгээ одоо за зүгээр ажихаар айгүй хүмүүс нөгөө манай клубийн пэйж рүү бичээд байгаа хөөх. За, жоохон юм хийгээч. Тэгээ боломжоор нэг жоохон бичлэгнүүдээ зацлаа. Тэгээд нөгөө бид чи клубдээ очиж тоглолт хийх болохоор бичлэггүй болчиход. Тэ. Тэнгууд нэг боксинг нэг чаленж хийлээ. А тэрийг үтсэн. Тэр зөв жигнэсээ судлаа. Тийш. Хөш. Оо хин эргэтэй юм гэдэг чи өндөрт их. Сонин цусанд нь байд. Яа тийм ингэж авах заа доо. Хануучин тэрийг санаачилсан. За би ингээ продюсерийн ингээ найруулж байрлаа. За одоо ингээ бүгдийг ингээ дуудаад клуб бүлэг бороо завлгаач уу. Гой ингээ нэг юм зохиж өгөхөөр бол зүртэ онж гараад жүжиглээ те. Үзүүштэй тий. Юм гаргаж маргаад ингээ тэмцэлтэй ингэж юм гээд тэгэл. Аймаар найруул найруулж хагаад гаргаад тэнгууд ингээд хүн чинь ингээд яг нүрэндээ улаан нүрэндээ нэг цохиулгаар ихтэй юм ингээд шууд ястдаг шин. Тэгээд мөн жигнэсээ цохилтаа шоорон даа. Биш тэр яг чи чи шоу их гэдэг одоос үүд жигнэсээ цохилтаа шоорон. Чи чи хинт гусуулчлаа. Би чи нөгөө мөнгөчөнд бүстэ 5 ойлсон унаад тий унаад чи чи үүсэл тахын тий. Тэгээд чи чин тэнд ерөөсөө нэг жоохон зангарах гэж болоогүй юу? Үгүй яах юм. Үгүй яах юм чи нөгөө юу шүү дээ. Чи нөгөө хаалгааны дараах юуны залттай. За дараа тийм ярихгүй юм дээ. Дараа нь юу ч яах вэ? Уусан мөгөөд шатдаг болдохгүй гэж тий. Яг бүр яг улаан цэвэр аа гэж байна шүү дээ. Олон хүн ярьдаг юм уу? Тэгээд за харин л би алах мөгч амир юм байлээ гэж. Оо юу юм цэргийн уустад ороод. Юу цэргийн уустад бай. За
За энэ ч ста. Тэгээ тэрний араас нөгөө хинтээ. За нөгөө одоо тэр гэж хааж тавьчих юм даа. Юм үлдэж байгаа юм даа. Тэгээ дуртайгаа идчих болно одоо. Хям. Уу. Тэгээ би тэрийг таа гэдэг. Гэхдээ шоу хийж байгаа гэж байна. Тэгээ сүйдэж игнэсээ сонсолсон юм даа. Чихнээсээ. Биш гэдэг. Би чи идэвдэг бас нэг 3 4 сар ажиж үтсэн. Тэ? Комеди лабта ч юм нэг. Корона гэхдээ сүм. Юу нэ менежер нь байлаа шүү дээ. Биш баачигэр менежерийг хэрэг одоо. Ана ажил яг дээш. Намаг их мэйл шиг болох та. Айгу сайжирсан шүү дээ. Би бүр гайхах байгаад нөгөө энэ хагас сэгжилтэнд орж байгаа. Хангаагүй байсан. Нэг юм нөгөө ингээ батсаж алтгах ч юм байхгүй байж байгаа. Хангаагүй байж тээ. Тэгээд энэ алтгалаад тэр нөгөө юм үзэгчдийн тоог юм систем дээр дээш нь ахиулээ барь юм ари гэдэг юм. Төлөвлөгөөний дараа магаар тэрийгээ ингээл чонгоо та бидий ч нэг юм нөгөө яг өмнөдөө бол хүсэл зорилгоороо нийлсэн нөхдүүд учраас ямар ч систем байхгүй хариуцлагын тогтолцоо тогтолцоо гэдэг ингээд юм нэгэн даваар боос болчихлоо тий. Тэгээд ийм системтэй болж үлдсэн шүү дээ. Одоо ингээд нэг ажил даалгаад биелүүлэхгүй бол цаа хариуцлагын тооч моостдаг болж торгуултаа торгуул моогуултаа болж болоо. Оо тат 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 амгүй. Сав ах. Оо энэ ямар го юм бэ? Оо хавар оо за бүх хоол оо энэ бүр энэ ямар го юм бэ? Өш зүгээр нэвтрүүлгээ болоод хоол идчих үгүй. Оо найс ямар гоё юм бэ? Детал юм шүү дээ. Би нэг юм амар харамсдаг үгүй. Яг энэ үед нөгөө камер бичих нь манай хойгаал өрөлдөө сагддаг үгүй. Тэгээ хөргө бүр хөрчсөнд цацсан дараа нэг юм идэнэ. Өчг болсон батнаа. Яг ингэ чадсан зүгээр баска ороод ихүү дээ зүгээр. Баска дээд байгаа гэж хэлэх үстэй. Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Лаки гэдэг нь үү? Лаки гэдэг төв байсан байхгүй. Одоо бол яг одоогийнхаар тэр Улаанбаатар ихтлгүүрийн ард одоо ч байд юм да гэж жижиг гэж байгаа байшаа. Йоо би тэр байшингийн доор нэг тим дэлгүүр амар хямдхан Атила гэдэг арх зардаг. Тэгээ тэр архиных нь бөглөөн дотор нь юм үсэхтэй. За тэгээд ийм Тэмүүжин гэдэг үг бүтээвэл сайн төгрөгний архины эрхчүүл үү? Тэгэл тэрэнд дайраад дор алттай малтай ингээд тунж мунц юм. Тэгэл тэгээ тэр тэрийг цуглуу Тэмүүжи гэдэг үсгийг цуглуулах гэж байх байгаад байна. Сайн төгөлд олчих гэдэг юм биш тэр дээ. Тэр чинь яг үндэ сайн төгөлний архины эрхэл байгаад байна. Тэр чинь бүр их хариг уух гэдэг юм биш тий. Амар байгаас тий. Тэр 11-ийн хэр нэг хэдэн ерөөсө тэр Тэмүүжи гэдэг үсгийг цуглуулах гал ерөөсө бүгд тэгж л батсан. Гэтэ яг бүх 11 биш л тэ одоо бол гоё болсон баг. Хидэ 2002-оос өмнөх гэх юм уу те 2002 оны төгсөлтөөс урагшаа гараад муухай юм яг би өөрөө тэр хайхаар тийм яг хүний чинь нэг нэг өсвөрнаас аяа чухалхгүй юм өсдөг тий би гайхахдахгүй найз гараа яг тий буруу л нэг тийм замаар явчихтай гэж боддог байхгүй ялтайгаа биш хичээлийн хийгээ хий чилээ би нэр тоглоом 11 бол амар хичээлэлэгдэх шүү дээ Юу гэхдээ би нэг асуухгүй нэг сургуулаас би нэг хичээл хийдэггүй сургууль гэж байдığım байна. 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 Би бүр батлагаад хэлээс. Ямар сургууль вэ? Байна. Зөндөө байна. Сургуульж байгаа багшны өрөвдөд дүнгийн тавьсан сургууль зөндөө байна. Би хичээл хийхгүй л хөөгдөн шүү дээ. Нэгээс бол нэг чангас амар чангас. Нөгөө тиймгүй сургууль зөндөө байсан байна. Хариалаараа заавал сурах хэрэгтэй. Сурах цаа уучаас төгсөх хэрэгтэй. Одоо хэлчихээр битээ дараа нөгөө юмд орчиход. Наад бас байна. Би сургууль гэж хэлчихмээр байгаа. Одоо тэгэл болдгоо. Тэгэр чинь одоо дараа чи манад үгс ингэж хүмүүс ч бас сайн мууч гэсэн сургуулаа бас ингэж өмөрн тээ өмөрн шүү дээ ч болохгүй болж байна. За зүг зүг. Улс төр юм чи. Чичигт яг аль сургуулийг төгссөн? Шүтээс. Лицей юу? Лицей юм уу? А тэгвэл бүр арахгүй мэнэ үү? Ха. Лицейр оч. Чи бүр тэр лицейгээд бүр нөгөө бүр левел өндөр нөгөө энэний сургууль руу очсон юм шүү дээ. Болооч тээ. Маа лицей чи сайн шүү дээ. Гэхдээ би хичээлийн яриаг би энэний яриад.
Харин тийм энэ ямар хамаатай юм. Одоо гэхдээ ТС-ийн сугарсан байл шүү дээ. Анхаахыг багхгүй гэв үү? ТС-ийн сугараад. Тэгээ чи дараа юу? Ойлгоо байсан шүү дээ. Чи ойлгоо байсангүй. Ямар сургуулийнхаа бидрийн юм ойлгоо шүү дээ. Ямар сургуулийн хамгийн их уугаатай нэ гэсэн чи. Шүтээс 3-т ороод цагтаа 2-т ороод нэгтгэсэн анхаах орцсон байл гэсэн чи. Дээр үуч юм бол анхаах чинь сургуул, анхаах чинь цөөхөн ихтэй дээ. Октод орлоо. ТС алаад араас нь чи хаана хордог гэсэн юм. Хүмүүнлэг энэ төр. Хайс байдаг гэсэн тийм. Хайс ч дээ. Ойлголтой, ойлголтой бидний үеийн тийм. Тэгээ маа санхуу мах ус сургахгүй байсан юм чи. Аа бас санхуу манай санхуу гэдэг өөрсдөө аюу гоё ярьчих чи. Манайх ч бүр сургахгүй мэнэ. Олон сайн альц. Нүсийг нь. Тийм. Өөр бүр дөө сургац ойлтой. Нүс гарах тийм. Нүс чинь нам юм аа. Тийм ч та гайгүй нам юм байна. Би ч нэг хүмүүлэгч бас нэг тийм юм гоё юм. Аа тийм ээ гоё бодоход хүмүүлэг гоё л байл. Цэл тийм. Яг дотор нь яваа гэсэн дампуу хаачихгүй. Фуу чих гэжсэн шүү дээ. Хоёр найзгаа дагаад мөр жив гэжсэн шүү дээ. Йоо. Би тэгтээ тэр оо энэ шин талхмааны үйлчлэн чи цагаа хян байсан шүү. Тийм шүү дээ. Би тэгтээ хүмүүнлэгийн конкурсыг хөөрхөн байвал гэдэг шалгуур байдаг гэж бодсон байсан. Тэр нь үлдвэл очих нь сонь тий. Тий. Хүмүүс шиг ялгардаг мөд тий нэг юм. Хүмүүлгийн октод хөөрхөн гэдэг. Аа тийм үнэ тийм үнэ. Бидний үлдэх юм шиг. Тэр үе дараа гоё хүүхд октодтай сургууль гэхээр хүмүүлэг оронд төрсөв. Ямар ямар нэг болсон. Октодоо хайж авдаг гэсэн юм бол тэр үеийн багтаа асуумарх юм. Гүйхүү тэр нэгдэг байсан байна. Угаасаа хөөрхөн гэж өөригөө боддог охин тийш очиж бүтгэлж бол бүртгэлээ орчдаг гэж байна. Тэгээ хөөрхөн дүм хамаагүй. Тэрийг нар мэдгүй яагаад тэгээ ойлгохгүй. Харин тэгж ороод байдаг байсан. Яагаад бидний үеич соёот байгаад яг хүмүүлгийн охтууд дандаа гоё байдаг гэсэн юм. За мэдгүй. Одоо цаашаа гүнзгий яриад сургуулийнхаа охтуудыг царай муутай гэсэн болчих. Тэр өөрөөсөө дүр орцгоо. Тэ одоо айгуул тэгээд. За хүүхдээсээ яриа. Би чиний нөө амьдрал гэдэг нэг аюуг үтсэн л дээ. За бид нар угаасаа хамт угаасаа бөөнөрөө байсан шүү дээ. Тийм шүү дээ. Тэр өстой гоё. Тэний хүүхдээсээ тэр дурсамжууд бол хамгийн гоёсэн. Тэгээ бидний нөгөө хүүхдээс чи хамгийн гоё өнгөрсөн. Би бол яг ингэдэг байхгүй нөгөө. Бид нар айгуул атстаа хүүхдүүд ч байдаг. Яа тэгэхээр хамгийн сүүлд чи гадаад тоглосон үү гэх нөгөө. Гэхдээ одоо гэхдээ гадаггүй биш юу. Хоёр нэг нэг байгаа. Хоёр нэг нэг хоёр нэг хоёрыг нь үтсэн. Хоёр нэг нэг хоёрыг нь үтсэн. Наа гүч хол. Картын бараа бүдэр үтсэн. Тийм үү? Зовж үтсэн шүү дээ. А дээрэс нь өсөж үтсэн. Өсөж үтсэн. Тоггүй байж үтсэн. Тоггүй байж үтсэн. Даарж үтсэн. Талхаа норгоод элэн сахар тавьж үтсэн тийм ээ. Тийм, тэгээд даарж үтсэн. Пар байхгүй, тог байхгүй. Тэгээд байр хүүтэн зэрэг. Тэгээд дээрэс нь маш их алхаж үтсэн. Тийм ер нь тийм. Юусо бүхэн үтсэн байхгүй. Тэгээд бидний үеийнхэн бол айгүй тийм. Нойдос нь ихэлж үтсэн бүх юм. Яг юуч байхгүйгаас эхлээд бид нар өнөөдрийн зөрөгдөг бид нар үрсэн шүү дээ. Яг уу үнэхээр оо нэр тийм шүү дээ. Энд зөрөгний талаар бодохгүй ярьцгаа. Гэтэ ингэж амар муу фотошоп нэгж байх уу те? Гэтэ энэ жоохон эвгүй. Араас нь босчих гээд байгаа шиг. Багнас яаж үгүй гэж бодчихсон. Систем битэрийн дэр бол үнэ шүү. А тэр юм. Яа одоо ингэж тэр ихтэй сүулт одоо үтцгийг цэцээ бас хэцүү. Өө я тэр хүнч бас ирэв байх шүү дээ. Тийж байх шүү дээ. Аа эхний бас эхнэр хүүхэд бас төрчихсэн байгаа юм дээ. Ямар ч юм. За тэр юу болсон гэнэ? Ахи хадуурах гэж байна. Аа тэр чинь яг тийм манаа нөхө одоо хэрвээ цаадах чинь косметик агалгаа маглагаа хийлгэж янзлуулаагүй бол за яг энэ 100 гарныхны энэ дээр нь амар том юм. Ингээ хонцсон юм шиг сорив байдчих маа нөхөний хатсан. Тэгээд нөгөө тухай үед нөхөд тал хацуулах чинь юм уу? Ба гацугийн тариа мариа тарьдаг үстэй. Тий, тэр үед чинь яг үнэнгээсээ тийм байсан юм уу? 14 удаа тариулна. Үнэн шүү дээ. Нохооны хадсан нохооны тал нь нөгөө хариуцаад ингээд авч явж маавн гэдэг. Тэр чинь ганц гинхтэй тарьдаг гэдэг амар хол авч яваад. Чи тэр үед чинь хутлаа шүү. Тэгээд ингэ хүүсийн тойруулаад ингээд 14 тарь. Аа 14 тарь дээ. Би бол хариуцсан. Би тэр годамжны нохон тацаасан. Чи яасан гинэ? Эцэмгүй нохон тацаасан. Тэр чинь нөгөө бүр асуудалтай шүү. Тэгээд чи яг мангар годамжны нохоогийн чинь 21 тариулдаг шүү. Фичон отол ойлгодоо. Үгүй яг нэг юм гарч ирээд байгаа хэрэггүй. 7 доос дотоо байх гэж. Яг хүүсээ тойруулаад 14 тарилдаг хэрэггүй. Годомчныг бол 21. Гэрийн тэжээмүүд бол 14 байхгүй юу? Ямар ч ялгаа. Үгүй ёо. Би яг отол ойлгодоо. Үгүй яг айгу сонирм очтой хэрэггүй. Манай маа нохоос нэг нэг вакцины вакцинтай паспорттой байсан тул таа тэгээд. Яс энэ 3 тарьчихсан юм. Үгүй. Тэгээд 14 тарилдаг бас 7 тарилдаг.
Тэгээд цэцэж ийм шүү дээ. Тэгээд цэцэж ийм. Хөлөө оромороо дуулаад. Хөлөө оруу дуулаад гэдэг нь долоо дутуугийнх юм биш үү? Мэдгүй зүгээр хэвэл гэж бодсон. Тэгээд тийш дээ гойтоо болсон тий. Юу одоо дүүнд оцтой байсан. Би ингэ зүтсэн юм. Stand up comedy үзүүгүүд амар харуулж байна. Stand up comedy гоо зүгээр ингээд орой болсон гэдэг нэг үздэг. Тэр их гэхдээ яг бүрэн хэмжээний тоглолтод нэг хүн циркэд 230. 230 мөн тэгэж их өнгөхөр байсан. Би тэгтээ сүүл нь бас жоохон батсан. Цаг хугацаа босгосон. Аа яг ч. Аа мөнгө их дараа гэхдээ даа. Аа гэд хүмүүс энийг ингээд бачууруулаад орхиол. Би ингээд ботсон чинь амтлуулаад босгох юм уучтай л да. 230 мөн гэдэг чинь бас л хэр баргийн юм. Тасралтгүй байж байгаа. Дунд нь 20 минут завсарлаа. Хуцаа солих гэж завсарлаа. Тэгэл дахиж гарч ирээ. Битүү ярьсаар болсон. Гэтэ. Гэтэ тайз баж хэлдэ. Тайзан дээр гарсан бол хөнгөө биш. Тинчиг би ингээ очноос тасарсан шүү дээ. Тэр тайзан дээр. Ингээ хөнгөө хүн өөр ингээ яг аюугаа кафе мэдэрхээрээ. Хитэн дууд уулахгүй юм уу? Хитэн цаг болохгүй биш. Улам их л байх хэрэгтэй. Тэр чинь өөрөө аюугаа. Тэр би командтай дулдаа бууж байгаа. За одоо намайг шахаад сүүлийн хагасаас эхлээл нөгөө HD биччихсэн учраас за одоо дуусгараа, одоо дуусгараа, метраж давлаа, метраж давлаа гэж. Тэгж байгаа л за одоо юм дуусгалаа. Махтрынхаа сүрэг ашиглаад авсан тийм. Ашиглах ч байхгүй дээр чи бас юм мөрөөдлөө биелүүлж байгаа асуудал. Гэтэ юу төлбөр авах гэж тахна. Чи мөрөөдөл мөрөөдөл тийм. Өөрөө сонсч өссөн дууга их нэртэй зориулаад найрж исэн дууга шүү дээ тэр чи. Тэрийгээ ингээд өөртөнтэй хамт бол нэсэн шүү дээ мөрөөдөл хийж байгаа. Тэр гоё. Тэр тоглолтыг одоо оройгоос үзэж байна тийм. Бүтэн орой дээр бүтэн байж байгаа. Ер нь тэ ганцаараа би юм бодож ганцаараа хоёр цаг яа гэж. Тэр бол тэр чанга шүү. Амар чанга шүү. 400 гаад. Тэр өглөөний 8 л тийм. Амар тийм. Яаж яг залгаад байна уу? Байна. За идэм лээд. 600 тийм. За идэх. Тэр одоо волейболч болохгүй. 1000 гаад. Яг тийм биш юм чи. Тийг үү одоо яах вэ? Гүдэ яах таах мэдэхгүй. Одоо тэгэл эрсэндээ тоглоё да. Бид чинь бас ер нь тийм шүү. Ингээл энэ тийм тэгэл нөгөө сөөрөн байгааг багч одоо энэ шиг юм газруудад гуугаал те танад нэг тоглолч заа гэл тэгэл такс таслаад такс аваа сууч 5 аваа сууч үү те 5 даа ирж мэрдэ тийм байсан юм шиг тэгэл чи 650 яана мэдхгүй яана өглөөний яг тоглолтын өглөөний 10 цагт тий чи эдний нөгөө юунд санаа 1000 зарцсан гэдэг чинь нөгөө би билетэнд нь санаа зовдсон байхгүй яг тэгэхэр миний альч уусаа мөнгөд л хамжсан нөгөө чи хамаа гол нөгөө тухайн хүний хүн өөрө дүүрэн зүүдэлт зэрэлтэй байж чи нөгөө гарах хэвээр гарах хэвээр байхгүй. Хүн чинь чи ингээ байж байгаа тал чи ойлгохгүй л тийм. Чи яг хэлээ байна. Гүү гүү. Надад ямар ч хамаагүй шүү дээ. Би зөв миний өмнө ингээ миний өмнө бидний өмнө ингээ гүү бид нэг хадлагаараа байж хаад бидний өмнө ингээ 10 хүн байхад бид нар дуулах 1000 хүн байгаа дуулах хоёр дээр сэтгэл зүйн тэр хөдөлгөл сэтгэлийн хөдөлгөл нь амар ялгаад байхгүй. Тэр тоглолтыг гоё болох юм чинь тэр байхгүй. Тийм. Үнэгүй байсан хамаагүй үнэгүй байсан ч хамаагүй тийш хүн оруулах хэвээр байхгүй. Ер нь бол зүгээр. Ер нь. Тэр байж байгаа санаа бол ер нь хүн давд юм уу тий Тэр би та яха яха. Өдөр би тэрж бодморгоо. Яг тоглолт тайцсан дээр юу ярих вэ? Юма яаж хараараас нь ярих уу гэж бодсон юм. Тэгсэн чинь манай амраа ирсэн ээ. Лайв хийгээд намайг юм бил тайцны бэлтгэл. Би нэг дээшээ бууж нэг өндрийн айцтай өмч тэр дээшээ доошоо бууж буяхаа бас амар бэлтэж байгаа шүү дээ. Тэрийг бэлтэж байгаа орн лайв хийсэн ээ. Тэр их хөөрхөн болсон бас. Манай монголчууд плед удтаж авахаараа өөртөө удтаж авч байгаа судлаа сонгоод ингээ шахаж авах гэж байдгүй. Өмцөм авахар ингээ голдон цаавал нэг мэг судал үлдсэн байж гэнэ. Тэр ч одоо хоёр талаас нь битүү хүмүүс ирсэн баг тэр гол хин юм авч ганцаараа суулцсан. Тэнгууд намраа тийм судалнууд энэ өөригөө супер сингл гэдгээ батлсан хүмүүс өргөө дараа мараа гэж лайв хийхгүй яг намаа тайцдаг харуул. Тэгэл ингэсэн чинь орой болоо гэсэн. Тэгээд за тоглолт эхлэхгүй 7:45 төг овцсон юм зэрэг нүүр амаа бодволц тоглолт. Ингээл овцсон юм зэрэг ингээ тайвшраад суулцсан чи. Га манаа мөнгөө шорж ирсэн ха билээд үү. Юу гадаа цуг. Оо чи мэдээ? Дост. Юу дараа нь мэдээч. Төнгөт нь. Оо. Төнгөл. Тэгэл яг нөгөө мэдрэмч оролцож цавдаад уулцдаг. Байхгүй байхгүй хэнтэ. Бүтэг арга. Ямар ч мэдээ байхгүй уулцдаг. Бүгд энэ чинь хоолон жоо өвдчихсэн юм шиг бид нөгөө. Энд ч одоо хаалганд очиод нэг одоо хүн шиг ярддаг очиод байгаа. Тэгээд зүйлд бол хэцүү байгаа юм байх тийм. Яа чи ерөөс яг нэг өнөө магаш гүгчих юм шиг юм. Гэт хэлсэн байхгүй юу. Тэг юу өс юм бэ? Хоолон дэр юм ургацсан байх гэсэн үү? Энэ төнгөхний энэ ургацэг ургачаад дотор талтай тийм бүр яг энэ нөгөө
онгойч хаагддаг юм амьсгалдаг ярддаг юм хэсэг дэр. Тэгэл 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 зөрөг орсон юм шүү дээ. Мөрчсөн гэж. Гарж ирэл тааш шүртэй байсан. Би stand up comedy нүй бас нэг зүгээр ингээд нэг юунд очиод үздэг те. Клуб нь очиж үздэг ус яг тэр юунд үзэхээр яг тийм тоолт. Тэр юу би яг тэгж утсан. Манай яг энэ stand up comedy одоо идрээ хэлсэн чи хэлсэн байж те. Тэр бус нь бүгд эхих ёстой юм. Аюугай бэлдээ та аюугай. Тэгэхээр тэрний тулд гэхдээ нэг хүн ганцаараа 2 цаг ярина гэдэг бол түр ярила аймаг үз. Тэгэхээр маш их юм судалсан, маш их цоошин тийм зүйлийг мэдсэн байх хэвээр. Тэрийнхээ төлөө аюу их одоо нөгөө бэлдхийн тулд хүн яах юм? Аюу их юм аялах хэвээр байна, тэ аюу их зүйл үзэх харах хэвээр байна. Аюу бэлдэх хэвээр байна. Тэгж ижил юм. Тэгээд дээрэс нь хэдийг нэг хүний гасан тоглолцсон нөгөө хэд нь бас орж ирж чимж өгсөд байгаа хэвээр. Гэхдээ үгүй юун дээр юу ч нэг ч өөр хүн гараагүй шүү дээ. Гэн гаргадгүй юм уу? Гадны жишээ. Гоо гарах юм бол орой болгон тоолдог тоолтоос юугаар ялгаад ялгаагүй бол ялгаагүй болчих гот ганцараа л байх хэрэгтэй байхгүй яг шинэ хүн биг шоу гэж байгаа юм шиг орой бид эдийн оройны перформанс яг 4 5 удаа ярьжлаа гараад ярьжлаа гараад зүгээр ялт энийг нэг 100 дугаар дээр ойлгоцсон байна өнөөдөр дөнгөж 10 дугаар тэгэхээр арай болоогүй тий аа чи сурдан явж шүү аа За чи нэр сонёс ханутаа хоёр чи нэг элдвэн зэн газар очивол юм болж идэ юм болж идэ гэж хоол идэл яваадах юм тий яг тэд тарлуулахгүй нөө. Вэ гайгүй. Тэрсэн тэгээд нэг өдөртөө л идчихэж байгаа юм шиг байнгын идэхгүй. 7 өдөр битээ 7 өдөр нэг дугаар. Тэр зүгээр анхны санаа нь ингээд мэдээж карантинтай болцсон. Нөгөө хүмүүс бичээл юм үзүүлээж юм үзүүлээж юм үзүүлээж байхгүй. Бага бичлэгээ бүгдийг тавиад дуусчлаа. Боксинг контент гараад дуусчлаа. Ингээд одоо юу үзүүлэх вэ? Тэгээ хоол идэхлүү те. Тэнгууд нь байж исэн чинь нэг зүгээр ингээд тайчсан байдаг шээ. Одоо ингээд одоо хоёрдаас уучлаа хараа юм идэхгүй гэл. Тэнгууд чинь за идэе гэдэг. Юу идэхгүй гэл шийтгэд бэлэх юм болчихлоо. Тэгэжсэн наа нэг орд даддаг газар л яваад очижтдаг шв. Тэнгуут нь хүмүүс зүгээр юм бэлэн юм санал болгоод ингээ видеоноо. Гэхдээ чиг нэг хоолог бол олон янзын газар шидэд. Олон нарын газараас идээд хамгийн бэст нь хаана вэ гэдэг бохоо. Тэгэ чи яг олон дугаарууд явна. Тэр дугаар дээр жишээ нь одоо хуушурын дугаар дээрс хамгийн гоё хуушуртай хаана нэг. Тэнгуут хүмүүс хуушур идмээр бол тэр газар санаанд нь ороод очиж. Гэтэ хідэн хуушурын газар орсон юм. Гурван хуушур хийх гэсэн. Бид хуушурын гурван газар сонгодсон шв. Мэд ордоно. Гэтэ юу вэ? Миний тэ зөвлөгөө гэдэг баг байна. Тэгээ олноор орчдохгүй шүү дээ. Гүүгүй юу ч. Тэгээ нэг нэтүүлгийг зорьсон бол оройд нэг 15 хуушны гадаа уусан. За чи ямар шинжилээр халтуур л явж байгаа. Асаа юм. Гүүгүй тийм. Гүүгүй бэлдэхгүй гад. Нэг гүүдэд халтуурд чигээд байгаа хөөх. Сад нэг гарах гэж. 7 хоног ид гэж юу. Нэг чич яг тэр бүх метраж ажиллахад нэг нэтүүлэг. Түүлэг чанартай нэтүүлэг гарах гэдэг. Эмтэш нэг санал асуулга асууж байгаа бас хүмүүсээс. Тэгээд тэр хүмүүс чихлээр тэр газруудаа санал болгоод. Тэс тэр санал асуулга нь жоохон бас төвөгтэй мөлий. Одоо жишээ нэг 100 ажилтнтай том ресторан байнгут бүх ажилчид нь коммент бичиж байгаа хөөх. Тэгээс нөгөө газар ингээд бүр цойлоод гараад ирсэн нэг ир. Тэгээс нөгөө жижиг дөнгөж эхэлж байгаа стартап тэгсэн мэтлээ үнэхээр гоё хоолтой газар нь чадахгүй байгаа хөөх. Нугас ятгах тийм ээ. Хитцүү билээ. Тэгэхээр н за та нар зүгээр бид хоёс санал болгох. Тэгвэл битээр өөрсдийн нь пейж менеж руу ороод утсан буцаар нь жоохон гатнуултаа. Тэгээ ревю хийгээд тэр хүмүүс дуртай заач чиж. За тц. Юу хэвээр бол ойлгож байна. Дэмэж хэ. За чи мүлээ. Тэгээд хүмүүс аягүй хурж байгаа сонирхолтой. Ер нь хоолын нэвтрүүлэг ер нь хүнд их хурд яадгүй хүн болго хоол гэдэг. Дээрээс хүн болго амттай бол үргэлж хайж идэг. Тэ. Хүн ер нь үсн цагаас ойж амттай шимтэй бүхнийг хайж идэг байна. А тэгээд бидний нэг өдрийн влог болохоор Джейми Red Tap гээд энэ ч нэг Мишель Экспог юу вэ? Удамч стрит удамч нөгөө walking street гэсэн. Энэ сарын өмнө гэсэн би анхаад л олж. Тэ гоё юм биш тий. Гоё юм. Дажгүй сармаар болж байгаа. Эхний нөгөө нэг soft opening mob-ын болоод энийгээр чи би нэг 2-3 зураг мургтай ирсэн шүү дээ реклама. Гоё юм. Энэ дотор болохоор яг энийгээр явсан чи нэг тийм гадаад юм шиг мэдээ. Манай одоо comedy lab одоо яг хизээ нэг гэдэг нэ. Мэдхгүй одоо нэг хэцүү байна. Тусгай зөвшөөрөл дээр нэг үгэн дээрээс болоод тэгэл бар, disco bar гэдэг үгэн дээрээс болоод. Наач гоё юм ялтаа шүү нэг тавиач нэг зүсэн. Би өөрийн хамрагнасаа яа. Гүд би тийм би яг үнэхээр наадхаа чи хоёод өгмөрг байна. Маа. За баярлалаа. Яг би өнөөдөр энэ хоолыг идэх гэж бодож байсан. Наач угнах хана хаалцаг захгүй. Тэгвэл би албаар энэ чаавад тагцсан. Тэгэхээр наас зүрхнээс нүдээ та хоёр юм ярьж. Тэгээд тэр нөгөө тусгай зөвшөөрлөөсөө болоод нээх гэж байгаа газар нь манай улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисс энэ чинь нөгөө бүжгэлдэг баараас бусдын нээн гэж сайн шийдвэр гаргачихлаа. Бүжгэлдэг баараас бусдын нээн. Тэгэхээр чи одоо яг баар чинь дотор олон төрөл юм байна. Ингээд суугаад уудаг байдаг баар. Нөгөө бүжгэлдэг баар гэдэг бас та. Хаа ч үгүй бүжгэдэг юм уу? Манайх ч үгүй. Хуучин бидний сэн гэрээ хийж орсон нөгөө сав маань хуучин сет гэдэг клуб маань бол тийм диско баар л байсан шүү дээ. Тэгэхээр нөгөө газрын хэд
нөгөө бичиг баримтн дээр нь тийм байгаа болохоор болохгүй юм шиг. Тэрнээс бид идэж юм болов уу? Нэг ягаад гэдэг үүсгүй хэлэхгүй шүү дээ. Ингээ орой 8 цаг тоглолт эхлээл 10 цагт дуусаад яг 2 цагийн тоглолт хүмүүс сайхан дуутлаа юм ингээл. Өөрөндөө хайцсан гоо манай тоглолтыг үзчихээ гараа явчихдээ шүү дээ. Дараагийн. Тэг би юу стенд ап гэдэг би юу нэг юм байгаад төлөвлөсөн. Хүний нөгөө би нөгөө өмнөх нэвтрүүлэгт ярьчихсан. Инээд гэдэг чухал зүйл аягүй чухал. Энэ ч өөрөө нэг дарахлаа. Тэгээ тэр тусам одоо нэг энэ өвчний үед энэ аягүй том дарахлаа ихгүй. Тэг хүн өөрөө нөгөө байнга инээж явах хэрэгтэй. Тэгээ би сүүлийн үед хүн тэр стресс тайлах аягүй том зүйл ихгүй. Маш том зүйл. Өдөр чингүү ажиллаж байгаа хүн тавд хасны өөрөө нэг очивол зад инээж авах хүн аягүй гоё бүх юм мартдаг. Тэгэхээр тиймийг одоо ингэ бас шинэ ав үйд нь. Өнөө одоо бид нэг 3 4 жилийн өртөл цааны 5 жилийн өмнө бид байга нөгөө уламжлалт тошин шогоод үздэг байлаа шүү дээ бид нэр. Одоо тэгээд ингэ шинэ залуучууд гарч ирсэн стенд ап гэдэг одоо Америкийн одоо тий энэ зүйлийг тэдний сурлагаас бас ингэ суралцаад манайхан тэгээд өөрсдөө юм болгоод өөрсдөө ингэ юм тогтшуулаад магаа юу юм л та. Тэгээд энэ маань яг орой болгон хоёр газар тий comedy lab юу comedy хоёр ингэ хийгээд тэгээ энэ нь одоо хүмүүсүүдтэй хүрээд залуусын хамгийн үзэх дуртай одоо бас нэг айгуу тийм амьд тийм контент юм нэг зүйл болчихсон. Тэгэхээр яг ийм зүйлүүдэд манах яах вэ гэхээр одоо жоохон дэмжих хэрэгтэй юм байна. Дэмжих хэрэгтэй. Гүүг дэмжих хэрэгтэй биш. Гүүг сул арих. Мөрөөр нь арих. Гүүг яг дэмжих гэдэг чинь бид нар мөнгө төрөө өгөх гэж хэлээгүй шүү дээ. Тэгээ нүрэх юм. Наа чи дөрвөн сонголттой дэмжих хэрэгтэй. Дэмжих хэрэгтэй. Гүүг дэмжих гэдэг нь ямхойч. Гүүг мөрөө явж хэсэг алдгүй шүү дээ. Гүүг харин тэгэнгүүт одоо болохгүй шүү дээ. Одоо чинь одоо харалтаа бид нар болохгүй л байна. Тэгээд ямар ч ийм гоё зүйлүүдийг авчиж байгаа залуучуудаа аюул их зүйл хийж байгаа энийг нэг тодорхой хэмжээ хэрэгтэй юмсыг дэмжих хэрэгтэй болох гэж өөртөө боддтой. Би бол зүгээр дэмжихгүй ч гэсэн зүгээр оролдохгүй байгаас юм. Аа яг шүү дээ. Энд ч юм уу. Тэр би амар дэмжлэг гэхэр чи хэцүү. Юу яах вэ? Алавтаа биш. Эндэрт хүмүүс юм. Би шал дэмжлэг гэхэр та хүмүүс дэмжих гэхэд та нарыг аяг буруугаар ойлгоод тань л та миний. Тэг бодлогын хөдөлгөөн. Дэмжих гэж чинь энд стендап комедид ямар болох хэрэгтэй. Зүгээр биш миний юм хэлэх гэдэг нь одоо өөрсдөр нь юм манайх өөрсдөө гарч ирсэн биш юугаач мэдэхгүй байгаа байхгүй гэдэг чинь за одоо тэнгуүтэйгээд сайн хэллээ шүү дээ баян ингээд оролдоод баян дарамт үзүүлээл баян шахалт үзүүлээл гэдэг энийг болимоор байл гэж хэлж байгаа. Тэрийгэл би дэмжлэг гэж хэлээд байгаа байхгүй. Тэрнээс надад мөнгө өгөөч те бидний спонсор тооч гэж билэг байхгүй. За чи уу чи дараагаар уустаж байгаа. За энэ зургийн талаар яриа. Энэ зураг бол яг үндэ 2000 нас тусаа гараад цалаа гараад тэгээд дүнгийн нэг реборн хийх гэдэг тийм яад бүүм ийж хэдэг нэг шууд ихнээсээ үзэгчтэй байх уу гэдэг менежмент үнэхээр супер болсон санаа. Энэ бол маш зоригтой бөгөөд үнэхээр тэнэг санаа. Гэтэ тэнэг тэгээд бодоодох шиг амжилттай. Амар амжилт. Саксесфул шүү дээ. Энэ 2-3 он тэр 7 хоногт сошиал Монголын сошиалын бүр амныхын 100 болсон. За би одоо яг одоо асууя. Энэ яг хин дээр нь фотошоп хамгийн их орсон бай. Хануу дээр л орсон. Хануу дээр л орсон. Хануугийн бүксийг хараад бүр номруулаа хийцээ. Энд чи яг одоо энэ дээр болохош нэг юм хоошо ийм байгаас тээ. Хараад чи яг амдрил дээр ийм байгаас. Энд энийг бол номруулсан байна тээ. Тэгээ бүксийг гаргаж ирсэн байна бас тээ. Бүр билсэн бас үүдэр мүүдэр өгсөн байгаас. Амрагийн харц марцвал маяг. Энэ гэхдээ яг зурган дээр чи хана амж байгаас хар байна шүү. Мэдгүй энэ бол яаж гэрлийн өгс юм. Тэр би харцгаан зурган дээр хар гарсан гэдэг нэг хүмүүс л гээд бид байгаагаараа л амар хүмүүс л ирсэн шүү. Харцгаан зурган дээр хар гарна гэж байх юм уу дөөгөө. Тэний энэ хальч хар гарч ямар яаж ч байна. Одоо үзэж байгаа хүмүүс хэлэхээр энэ ч одоо 19 оны 4 сард Reborn гэж тоглолт хийсэн шүү. Эний дээр бол бичих нэг байгаа. Би их танд үрч байгаа. Гэтэл би ганц юм гайхаж байна. Ёстой цуглаад нэг зураг авахулна гэдэг бол тест там юм байл лээ. Супер айди энэ биш биш. Ажиж үтсэн байж тээ. Менежер зураг авахул. Тэгээд ганц зургийг аваадах юм гээд дуудлаа. Зургийн компанитай. Би хоёрыг мэрил тас. Яа, бас л. Би бол супер хариуцлагатай юм байл лээ чи битэр үзээ. Чи наа хоцорд гэдэг штэ. Би бол үсрээл хоцорд юм байл лээ нэрээ зээ. Зарим нүр байхгүй. Энэ яг энэ төрлөө. Яа, ямар юм ирсэн гэж бодчих чи. За нэгэн сохтуугаа нэгэн чи хоёрын сохтуу. Тэгээд нөгөө костюм бичиг өмсөд өрөөр иргэд хэлсэн байгаа шүү дээ. Тэсэн чи хоёр нэгэн костюм бичигтэй нэг нь дан ганц цамцтай нэг нь дан ганц нөгөө пиджактай. Тэгээд ингээд нийтдээ тэгээд яг ята ингээд хэтүүлээ ингээд долоолоо үрдчих. Тэгээд бүр бөө юм бод цагаан яа. Тэгээд гайхаад яах вэ гэсэн чи аргын аваад нэг костюмын хоёр өмсгөөд нэг хоёрын нь солиод
нэг пичакийнхэн сольж өмсдөг үнгийн сольж хутаа шавтаад нэг цамцыг гуруулаа өмсчтэй зургийг авлаа шүү дээ. Тэгээ нийлүүлээд нэг болсон. Тэгээ нийлүүлээд нэг зург болгосон. Тийм түүхэл байна. Тэгээд бол би бодлоо. Тий, цугларддгүй юм бэлээ. Тэгээ энэ зурган дээр яаж цугларсан юм болоо гэж аахгүй. Энд чинь бол нөгөө зориг нь өөрөө л тэгээ тухайн үед чи яг ингээд ийм болцсон нөхцөл байдал тийм за одоо яаж эхлэх үед үлээ. Нөгөө нийгэм чи бас бад идэг гэхдээ зүхэд хэлсэн шүү дээ. Бад идэг буруу харах гэдэг. Та нар л лавшийн гараад гих гээд ингэсэн. Тэгэхэр ч юмгүй ээ бид ид чи бас ингээд эхлэх гэж байна. Тэнгууд л ерөөсөө reborn гэдэг үгэн дээр л ботсон шүү дээ. За дахин түр яах вэ? Хүн нүцэн төрдөг үстэ. Тийм. Би зөвөрөө суулж байгаа. Ингэхтэй гоё. Супер байдгийн. Супер гоё байд. Гэхдээ тэ ихийн гизэн тестээ оо үстэ. Чейж нь орсчихсан багта. Чейж үстэ чейж орсон ажсан. Энэ супер. Дас тоойс. Гадаас гээ сая яах вэ нөгөө? Уцаал дахиад гараад ирсэн. Энэ зургийг нэг үе үед гарч ирэх юм шиг. Бид яг гоё нэг бүр жаазлаад гэстэй угаалгаад өлөгчтэй юм байх шүү дээ. Өлөгөө бодох туу. Одоо өлөгөөг л. Төшиг мушгиж яг ухаан орохоор нэг тайлбарлаж байгаа. Аав нэг гоё тоглолт ингэж ирсэн. Тавьж өгөхгүй. Одоо ухаан орох нь аав гоё. Ухаан штэ. Очир ойлгодог болохоор. Сая нөгөө хариу болохгүй гэдэг. Сэтгүүлч чинь бас л энэ зургийг олж авчраад тавьсан. Тэгэл эд бол улс их орныхоо төлөө жигсэхгүй. Эд бол биеийн өмнөлтийн төлөө жигсдэг гэсдэг. Аа сохороо. Суус. Чихтэй яг өөрөөр нь та сайн үр хэр уус төрч өгөн. Яг уус төрч өгөө. Comedy Lab бүрэн бүрэлдэхүүн яг lab гэдэг ставара одоо юу гэдэг нэрэнд ороо аль нэг нам хэвсэл ямар нэгэн нэр төвшиж дэмжихгүй ээ. Тэ биднес арай болоогүй байх үлдгөө шүү дээ. Хоёрдугаар нь бас тодорхой хэмжээний бид эдэд нэг юм нөгөө юм дагагдагч нар байгаад байгаа байхгүй. Тэгэхээр тэр залуучуудын тэр үнэн санаа юмд нь ингээд нөлөөлмөр гоо. Тэдээс өөртөө уучраалаад өөртөө өдөр сонголтой хийсэн дээ шүү дээ. Энгийн гол бидний өөртөө татаад байна. Яах яах. Аа хаа цаг нь ирэхээр үнэхээр болохгүй байвал ингээд давлгаалаа те ингэж юм ингээд яах вэ? Эхний сонголтоо өөртөө биш. Йоо, гол гэдэг менежер сайн болно, хэрэгтэй болно. Пив нь уулна, талаар авааж үзсэн. Та бүхэн дуугаад дуусчихсан юм байна. Гол юм шүү. Тийм байна. Тэгээд бидэд бол багаараа бол татгал цаа гаш. За тэгээд гол хувь хүн хувь хөр нөгөө нэг юм үзэл бодол биднес чинь одоо нам биш юм чи тийм биз дээ. Comedy Lab ийм учраас чи ингэхгүй гэх учраас хуу хүн өөрийнхөө үзэл бодол тэр нөгөө зарчим өнөө зүйлэрээ бол тус тустай ингээл ажиллаад явсан. Жишээ нь манай Ганг X захирал дээр очоод ажилласан. Тийм. Яг нөгөө Bloomberg-ийн долгоо. Ганг ч Bloomberg-т продюсер байсан шүү дээ. А тийм. Ингээд ингээд энэ connection-аараа бол ингээд манай 2-3 ч ажилласан. Тийм үү? Тийм. Тэгээд амжилттай амжилттай амжилтгүй амжилтгүй гэж ажиллаа. Хэр амжилттай гэдэг шал хавгаар байхгүй. Бид тэр нөгөө нэг нөгөө ажилласан хүн нь гарсан гараагүй хэлж байгаа байхгүй. Тийм тийм. Бид ч бас NB Talk-оор санал мал зөндөө ирсэн л да. NB Talk тэгээд no гэсэн. Харин тийм бид ч бол энэ. Аа тэгээд хуу хүнээр бол хот дэмждэг хүн дээр ажиллах хэрэгч хөлөө нь хин юм их хэрэгч хөлөө хатдах юм үсэв юм. Яагаад гэвэл тэнд мөнгө хэрэгдэг итгэл үнэмшлийн асуудал хэрэгтэй шүү дээ. Тийм тийм. Ер нь тэр чухал үст дээ. Залуу хүмүүс юм бүр тэр чухал тийм зөв. Зарчимтай өөрөө итгэл үнэмшлтэй байх хэрэгтэй шүү дээ. Сүүлийн үйлчлээс ичихгүй ч байх хэрэгтэй. Тэ. За ингээ. Одоо нөө манай нэвтрүүлэг чинь хаа хөөгөөд ярах гэж яаж цэгэл юм уу? Ус төл оч. Ослоч аягүй бай айлтай байна. Сайн юу өнгөрсөн гур дэр митинг ярих гэж мэрэж ярих юм бол кинороо л ороос. Хөөгөөд ярах. Ус төл ороод камерад юм яриад юм уу? Ус төл бол яа. Ингээ өөрчлөө. За. Чи нэг босон гой паянгууд ярихгүй бол манай нөө үндсэн нэвтрүүлгийн утаг алдаг. За. Ус төл яриа. Ус төл яа. Паян. Тэ гой. Гой паян юу вэ? Ойр толсон гой эсвэл энэ нөгөө жоохон роусти нөгөө хэдэг жоохон роусти юу яа гэх юм бэ? Би чи нөгөө тийм тайтан биш юм чи. Танаа ирүүлэлтээ усч жоохон хайр найргу. Бид чи бас нөгөө голдоо дүртэй шүү дээ. Ийм 9 үндсэн дүр байгаа аахгүй бид ээ. Тийм балиар гар тэргээ. Тангуудлаа нэг лузер гар тий. Бүтлүү гар. Тэгээ нэг юм family guy. Тэгэл ингээд ийм дүрүүд байж байгаа юм байна. Тий чи тэгэл ер нь гол чи хэний family guy. Family guy. Лузер guy нэг дүр. Аа манай одоо ганг юм уу та? Би ганг гэж үү. Ингээд single тэгэл өөр өөрөөсөө нэг болж утгахгүй байгаа юм аа яриад ингээд явж байгаа. Тэр бол ихтэй амьдрал дээрээ тийм биш ингээд нэг юм яриад ийм одоо ингээд хүмүүс нэг тийм стереотип үүсгэчихэд байгаа байхгүй. Намаг харахаар за аль ч юм бол ийм гурван нэлх хүүхдтэй нэг ийм гэрэтэн аймар ийм асуудалтай ийм аав хүн гэж хараад байгаа. Хааж хараад оо гэхдээ тэгэл жишээ нь рекламны санд хэрэгчсэн нэг тэмүрдүү төгөлч төрлийн рекламын санд аав хүн тийм аав хүүхдтэй холбоотой. Тэгээд тэр нь аюу амжилттай байна. Бата юби комеди байхад бата ханаа бид гуру англи яваад шотланд яваад жишээ эхлээд Стокгольм ороо. Оо Стокгольм ороод 2 өдөр тоглоод алаа. За тэгээд англ яваа. Тэгээд англ тоглоод тэгсэн чинь л нөгөө манай батаа чинь тухайн үед нөгөө бүх юм ингээл хариуцдаг. Тэгээд
Тэр нөгөө Airbnb захиалгаа. Болж утцсан. За одоо хаана? Эхлээд юм буудалд орно. Оцтой аюугай буудал. Шивэд сток бол оо амар гой 2 хонж байгаа. 3 хонж байна. Тэр нь доошогоо лаундри маундри сав маунт гой буудал байгаа. За гой гой. За нислээ. Тэгсэн чинь нислэгнээсээ эхлээд англ руу фейлдэж гэлж байгаа. Яасан бэ гэдгсэн чинь нөгөө ийм Европын холбоон дотроо 19 паунд гэл байсан бохгүй юу? Биш 19 евро. Нэг хүний нислэг нь. Тэгээ 2 цагийн нислэг. За за 2 цагч арай өөрөхгүй цаг 40 минутын нислэг. Стокгольмоос юу руу? Шведээс Английн төв. Гэхдээ бүр хойшоо нөгөө Gatwick биш Gatwick дээр биш нөгөө хойдгийн нь Stansted дээр нөгөө. Ямар сони 19 евро ямар юм бэ? За гэсэн чинь ачаа олох. Бас үүрх штэ. Тэр хүмүүс нөгөө ажилдаа тэгж явд юм биш үгчсэн газар чинь. Өглөө 7 цаг босоод улс руу нисээд ажиллаа хийж буцаад ирж юм биш. За гэсэн чинь одоо яах вэ? Яах арга واخхгүй. Ачаа бүх юмаа үүрээд ингээ ороо. За ангаа суугаад гэсэн чинь ийм модон рэнийний модон ч гэдэг юм пивэр сандал ямар ч тоххой өнгө яг юм цагалгаан сандал сууж байгаа юм шиг цаг 20 минут нийт 40 минут суугаад нисээд тэгээд тэн дээр нэг гайхаад исэн юм нь батагийн захиалсан лондонд Airbnb яг бүр нөгөө эмээгийн гэрийнхэн замын эсрэгт тоххой Букингем палас юм бүр яг грин парк гэдэг юм том парк тэрэн дотор Букингем палас байгаа тэрний юм хойгоор явдаг юм төв замын эсрэгт За тэр дүүргийг одоо Mayfair гээд Ария гээд одоо Downtown хамгийн үнэтэй бүр Downtown биш бүр ийм үнэтэй тэ бачууд энэ Posh газар хог бүр одоо тэнд тэгээд ингээ гайхаад байсан чинь $550 300 эдэн паундаар 3 шөнө 2 өдрийн байр олцоод байгаа хөөхгүй 3 хүн багт нэгэд байгаа хөөхгүй юу бол энэ системийн алдаа юм болов үнэхээр тэр хүн дийм өгөөмөр хүн байгаад энд болгоч А тэгэл. За бод. Тэр юм байх юм байсан. Тасаа. Тэр юм байсан. Ах ах тасаа. За. За гээд нэг аххуу тасаа тэнд байдаг. Одоо нөгөө waiting the for barbarians тогсон нэг ахваач зоргоог зэрхээ аягуугаа. Тэр тасаа тэгээд биднээс доош явлаа. Тэгээл хаан бох юм гэсэн. Пост код өгч чинь амар гоё шт. Кодо хийм гот нөгөө гэр хайг. Воо дүнш чиста бэртэй аа юм шиг алигч. Лис нэг өмнө байсан болохоор тийм ихтгэлгүй. Юу ч очиж хаанаа тайган даа. За явсаар бол бүр үнэхээр яг тэр годомж руу орж ирэл ингээд ирээл зогсон байшин мөн блок нь мөн годомж нь мөн хаалга нь мөн 19 тоот ороод ингээд үд эрбэн бич нэг очихоор юм код өрдөг хэмээлээ тэр кодоо хийхээр нөгөө түлхүүр нь гадаанаа байж идэг. Түлхүүр нь үнэхээр парк гэж түлхүүр нь унаа л хүүрээ гэж одоод байгаа. Тэгээд түлхүүрээ аваад ороод хоёр дахь удаагаар онгоолгоод ороод бата хамгийн дөрөнгө онгоолгоод ороод. Тэгээд араас нь хана ороод Тэг би ингээ орох нугаас зогсчихгүй. Орооч аа юм стам нэг гэсэн чинь. Байж өрөө дуусчих л ажлаа. Тэгсэн чинь тэр яг гэсэн байна. Тэгсэн чинь уулгаас зүгээр нэг юм нэг өрөө байрыг ингээд бүр юм чичгэн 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 болгоод ингээд засаад тэгээ нөгөө юм зүгээр л унтаал гардаг гараад зориулаа засчих юм бил. Тэгсэн ингээд бутаа чамдаан дэго ороод араас нь хана уурсан чинь би ингээ хаалганы гадаг үлдчих. Яа хуурээ. Одоо яах вэ? Мэдгүй гэж чинь чамдаануудаа хажуудал руугаа гаргаад тэр гурлаа орсон чинь зургуулаа орж байгаа хгүй. Гурван чамдаа одоо гурван. Тэг ингээд одоо яах вэ? Шаалгаа. Яг л энэ ширээг ингээд 9-ийг тавьчих. Би л энэ дүнжиг хавтраад. Одоо яах вэ? Яах вэ? Тэг ингээд хаалгаа хаасан чинь хаалганы ард ийм шат. Ийм лагерийн бодлон шат авирдаг. Тэг ингээд дээш хаас дээр ийм нүх. Уунч дээшгээ сунд юм шүү. Ингээд дээшээ гасан чинь яг тэр доотлын өрөө шиг талбай дээр зүгээр нэг том матрас. Тэр доотлын өрөө. Тэр хамгийн амар нь юм. Нойлын жорлон нь бүр тийм. Нойлын бас ингээ 3 хуваац. Жорлон нь 3 хуваац. Жорлон руу ингээ шээгээр бол ингээ уртлаар ор. Тэгэд баагаар бол ингээ буцаж гараад алтлаар ор. Ухарч дотор нь ирэх мэрэх нөхцөл баах. Яа тийм юм. Япороос аяр юм шүү. Тий. Аа нэг тоглолт Монголт энэ чинь алаад тоглолт дуусч басаа. Манай монголчууд аюугаа ингээд тоглолтоор очих гэдэг дайлдаг шүү дээ. Ингээд за нэг тавтчих цуудаж хэвээр гоё үзэхэд гоё байлаа мэл. Оо дууж юм даа гэсэн. Ингээд бүлэг параг цогтоо. Оо та нар хаана байгаа гэдэг чинь Mayfair. Оо бод ч очой. Ихсэж чи уусгаж. Гэг. Бид бид гурай юм ядарч ийм. Цагийн зөрөө мөрөө зүгээр арай амар. Тэгээ тэр өгтөл одоо тэгээ чи тэр чи яа тийм лээ би сайн нэг нэг бас өмсөнд явсан шүү дээ 5 сард тэгээ нэг буудал зарчлаа гэхдээ яа явсан чи бас нэг яг тэр нэг юм тэтгэл төрөлийнх нь яг хажуудлын гол юм тийм орсон бохгүй тэгээ нэг буудалд орсон
Тэгээд яа орсон чи яг нэг юм том ор. Тэгээд би чимдаанаа чирээ орсон чи манай нөгөө бэлгүүд багтдгүү. Тэгээд би чи чимдаанаа орон дээр нь дэвжиж бэлгүүдийг чимдаанд нь оруулж байгаа байхгүй яг тийм юм л. Яг энэ чи нэг Лондонд хамгийн анх 5 он тоглосон юм байна. Хамгийн анх 5 он. Тэгээд хамтлагаараа тоглосон чи нэг охин ирэл нэг орчуулагч нөгөө биш нөгөө гайд болчихоо. Гайд болж орж ирэл Лондонд танилцуулдаг хүн болоо. Тэгэл тоглолт нь зохион байгуулсан үн тийг тагиж гомхой болсон. Тэсэн чинь яг нэг тоглолт дуусны өрнөөс эхлээд зүгээр нэг зохион байгуулсан хүн тэр чигээрээ яг нэг гүлэг гурван гүлгийг төрүүлсэн ш зүгээр яг зүр хайцсан ш зүгээр Лондон зүгээр битгур ингэ юу ч үтгэхгүй нэг хайцсан ш зүгээр нэг ямар ч нөгөө гайдтай хамт хайцсан ш таванд мөнгөгүй юу ч гоо мөнгө байгаа л тэгээ мөнгөгүй байх гэж баах уу те нэг битгурыг зүгээр ингэ нөгөө ийцгүй хэр хайж байгаа юм шиг Лондон гэж бид мэдэхгүй шүү дээ бид. Тэгэхээр нөгөө 20 дээр жоохон жоохон хүмүүс очиж 22-3 дахь хүмүүс гайхаал ингээл. Тэг хайлтсан шүү дээ. Тэгэл за за зүгээр зургал өөртөө шууд юг аваад нөгөө мапа аваад тэг тэр юм одоорох шиг юу байх вэ ш. Мапаар ингээл юм уу үзэл тэгэл ирсэн юм да. Ер нь бол жижиг юм л дээ би байсан мэднэ. Тэгтээ тэр бол арай л юм биш юм байна тэ. Ингээд тэгээд нөгөө зүгээр тэгээд ингэсэн чинь орон доороо хэвтсэн гур одоо яах вэ нэг л явж байгаа л тэгэл ирчүү залуу хүмүүс тэгэл гуруула дээш хараад битц ундгаа. Тэгээ нөгөө Монголын цагаар өглөө болсон болохоор нойр үрэхгүй 8 цагийн зүрх байж сэж ханаа. Хоёроо аа нэг юм анзаарч юм. Юу? Энд ямар ч зүйл. Юу нэ? Ямар ч зүйл сонгохгүй. Оо байж нь уу? Тийм. Энэ өрөө тэр өрөө энэ өрөөнд ямар ч зонгол. Ингээд ингээд хасан чи нэрээ зүгээр энэ дөв дөрүлжин кавтрагт. Таазрын тулгаад ийм шал бариад матрас айцсан. Тэр хоёр давхарт нь орж алхахгүй шүү өмнөх нь. Зүр мөлхөөр матрас. Тэгээ тэр бол одоо зүр ороод унтдаг юм шиг тийм. Ер нь бол зурган дээр амар гоё уцаараа цог мохтой хоёр ормортой ингээд цаг зураг байж байгаа. Тэгээд хамгийн амар юм дээр Airbnb чинь no non refundable гэж байгаа. Ер нь уцаахгүй тийм. Гэхдээ ихтэй юм бол. Гэхдээ ер нь сайн бодлоо. Хамгийн их юм юунууд буудлаад авсан. Хамгийн их нэг юунууд нөгөө паянгууд хамтлагаараа юм уу одоо группер ингэ явах гэж байна. Ирчүүдэр явах гэж байна шүү дээ. Гоё. Ер нь бол маш их гэх юм юу. Заримдаа зүгээр жоохон байж байгаа нэг айгүй ингээд нэг заримдаа ингээд нэг юу ихтэй бол хамтлагаараа гоё ингээд сайхан гадаад төч тоглох шиг гоё кап байдаг шүү дээ. Тэ? Тэгжиж яг нөгөө яг нэг дөрөв ихтэй нийлээл яг нэг тэргүүрс божнуулдаг аахгүй юу? Тэр ингэдэв байлаа. Би энийг аягаахаас олно гэж юм байт юм байлаа. Тэс нөгөө тал талд өөр өөр хүмүүстэй уулзсан цугалцсан учраас ингээд нэг баг болж нэг зорилгын төлөө л явж байгаа юм чи ингээд а энэ чи ийм юм шүү, энэ тэр чин тийм юм шүү. Дараагийн нэг ийм асуудал шийдвэрлэлтэн дээр бас нөгөөтгөө жоохон ойлгож болгож хангах чинь тиймэрхүү асуудал. Нөгөө дахиад 19 он билүү. Тий 19 оны намар а чусох гэд ургацсан баяраар Солонгос цөөвөлд мэдээд тоглол бүрэн бүрэлд тий анх удаа аахгүй. Өмнө нь бол ингээд 2 юм 3 комеди. За максимум 4 комеди яваал. Тэгдэг онгод комеди лаб бүрэн бүрэлд гүнээр очиня. Одоо тийш нэг айгүй их юм эргэлзээтэй байлаа шүү. UB комедийн хим байгаа, комеди лаб нь хим байгаа. Тэгвэл за комеди лаб гэдэг нь бид 7 шүү гэдэг. Анх яг тэр 7 лаб бүрэлд гүнээрээ сэвүүл явж тоглох гээд. Тэгэл үүрээр диск дээр боёд тоглоор очицгаа шишээ. Араа гэд маний чинь яадаг байх юм бол хангалт заа. Тэгэл яаж за одоо ши орцгой за орё морё гэж хэлсэн чи. Манай ганг яг явахын өмнөх өдрөө ачи пассворд усан дүрцэн. Нэг пассвордын зургийнх нь энэ доод болгоно ингээд нөгөө солонгороод урсцсан. Тэгээд чи нөгөө монголсын хуулиар болтгоо биш тийм пассворд 30 төгөлдөр бас болчихдээ. Яг хур гарахгүй. Тэгсэн чи нөгөө тэрийг бид нэс хинч мэдэхгүй ингээд аа хана ману бид өөрч болохоор нэг васник хурхан ганц зөөр явцсан болохоор нэг ийм e-gate гэдэг юм наачдаг ш ард нь. Тэнгууш нөгөө пассвортоо оншуул юм шиг өөрөө автоматар гараа явчихсан ч. Тэгэл манайхан гарч бараа л ингээд явсан. Тэгээд цаана очиод нийлээ өглөөний цай авахгүй байдгүй. Нөгөө хангач яваас байдгүй. Тэгээд нөгөө буцаад гисэн чинь амар төвшин, иргэн амар төвшин шалган дээр дуудаж байна. Гахад үштэй ямар сони ингээд чи яац юм гэм юм шатсан. Яах юм бэ? Гисэн чи очисон чи нөгөө гангийг гарахгүй. Тэгэхээр ханг учир байдлаа тайлбар. Бид үсгээ комеди лаб байдаг юм байт юм аа. Өндөд ингээд тоглолтоор явж байгаа маяг тайлбарсан чи ахалж байгаа үнэ дуудаж гисэн байлаа. Тэгээд дөрөв чи нөгөө амраа захирал байсан юм шиг. Тэгээд ингээд амраа гүцэн чи энэ юу хуй юм бэ? Ингээд манай комеди нэг юм. А би бол өөрөө ч юм таньж юм. Амраа чаваа бол мэдээд эн чинь ханга. Үе энэ ч тэ юм.
Вэ комеди гэж чи. Тэр үжиг ярьдаа. Сэсгэсэн гэх. Гэлтэ. Тэр боо юм болоо. Тэгээ амраа юм юу бичээд. Гүр ингээд манай ингээд комеди лав ийм ээ. Ингээ хариуцлага нь би өөрөө үлээ. Ингээд авч яв. Гэтэ ер нь бол яг уул дүрмээрээ л байх хэвээр. Тэгээд цаана солонгос оруулахгүй бидний хариуцлагач үлээхгүй шүү. Тэгээд би хөөгдөв бацсан шүү л гэдэг юм яа. Ер нь. Тий. Тэр солонгос гайгүй азар оруулаад тэгээд явсан шүү. Гэтэ ер нь танихгүй танихгүй тал дээр ер нь тийм тохиол байдаг. Зарим нь танихгүй танихгүй. Манай л бол эмс юм шүү. Тэнгүү. Энэ үүдэн шилдэ дэрч яаж битгий. За тийм тохиолд шүү. Анхаа битэл усац. Хөө энэ доор ч нөө орохгүй гэдэг шүү. Хамгаалагч чинь тарих юу ач би нөө эмс өрөг чи утлаа утлаа яриад. Зөндөө дөгөн зөндөө. Дээр би энэ л юм уу. Тэр нөө тэрийг би хинес үлээ сонсч байсан. Манай багийн могёс. Бүхэн өргөнд бас 2000 оны тоглолтыг үзэхгүй очиж байсан гинэ. Тэсн нөө нэг лүмногийн тоглолт анхны тоглолт шүү. Би тасна пик шавцсан. Гадаа нөө фэнүүд орох гээд ингэ шавцсан. Тэгээд тэсч ингээл лаг ингээл өлмнөх чинь ээлж ээлжээр ингээл нэг олон юмнор ороал те яваарс гис. Нэрсэг орох гис. Чи хийм бэ? Чи цаашаа. Би наа чи дуулна чи. Ий дуулна чи цаашаа бай. Олаач дуу ч муу ч энэ үү? Чи муу юм уу? Тэгээд хатаа нур хайцагц гэсэн өөр хий. Гой. Яг тэр тоглолт чинь тэгээс олонгос гангийн өгтлээ шалж байгаа. Чи л үсэр хүмүүс. Ямаа ганга яг тэрнээс болоод бодож бодож тийм төмс ажиллагаа хийсэн шүү. Одоо бол гангийг танихгүй юм байхгүй шүү. Тэгсэн чинь очиод солонгос тоглосон чинь аюугаа тоглолт болоод мангар том 600 үнийн заалан тоглолт хийгээд битүү дүүрж мөрөө. Тэгсэн чинь нөгөө зохион байгуулж байгаа газар бас их гоё. Солонгосын мэрэгжлийн секьюрити тавьчих. Нөгөө маа монголчууч гол нөгөө алцдаг. Уучтай цоталтал тал амар. Тэнгүүдний мэрэгжлийн юм 10 амар шкафш солонгос олчихсан. Тэгсэн чинь нөгөө тоглолтын заалны 0 нь гадаа. Юуруусаа хийний санаанд ороогүй. Тэгээ би хамгийн түрүүд эхнээсээ хоёрт гарчаад шээчээд Асаа гарах гэсэн чинь нөгөө хоёр солонгосчтай агуу аруулдаг байна те. Чингэнээс яг аяо аяо л гэдэг. Би гэдэг. Йоо солонгос л аа. Тэг ингээ өөр яг хилчих юм баах. Намаг тамийн цайс. Тэг 20 минут зогсчих. Ашиггүй нэг шейх гэж гарсан. Хөөе намаг хилээд оруулаад гэсэн чинь. Аа тэр хоёрт бол ямарч муу авахгүй ажиллая гэж байгаа юм. Тэгээ танихгүй. Тэгээ энэ манаа ингээд ирсэн тайзны хүн гэсэн чинь. Заа стаа уучлаарай өөрөө чинь үтсэн гоо. Манаа нөгөө ганжижогоо сая тондэр но мана комеди лайв тэр чигээр тоглосон. Митнес тэ. Чиш тоглосон штэ. Чи дараа бид яваад гарчаад байгаа. Тэсэн чи дараа магаш нэг уулзаал өөрөөр ингээд клип дуусаад магаш шинэ болсон чинь. Манай хүн ч нэр реклам байдаг юм мэдчихгүй. За саний өчтөр клип хэр болсон маха гой болсон. Ер нь гайгуухаа гэсэн. Би хэр гарахгүй л гэж зарим нас угаал. Мөнх чи мөнхгүй шин тэр асуувал анх удаа клип нөхөх гэсэн чи. Төгөө. За ер нь бол мөнхөөш 1 секунд гарах байх. Ган гарах нь 2 секунд. За би бол нэг 3 секунд гарах хоо гэсэн. Ашигтай болоо нэг мэдээдэх болох юм. Өөрийгөө багцаа. Хана гараагүй. Хана шиг хальт гард нэг ингэж гарах гэж байгаа юм байна. Тэгэл нэг ер нь яг тэргүрээр л усан доо тэгээд. Би ч ингэсэн. Нөгөө нэг лумнагийн төр зураг авалт чинь эхлээд яасан чи баачаа чи бид нар хитэн цаг үдлээ. Яг цагаас нь цагтны бод утсан чинь очоо бид нар чи 2 цаг үлээц тээ. Хоёр цаг үлээсэн чи яг энэ комеди лабид орохгүй үлээс бид за бид төрүүлээ орчихё гэгээд бид төрүүлээ орчоод бид чинь 12 гээд явсан шүү дээ орой шүнө тигдэг цаг гээд тигдэг цаг явхад энэ дээр гонигтай хараад үлдсэн аахгүй гээд хүн чирсэн ботхон шиг гээд одоо бид нэр яах юм бэ гээд тэг өөр зайл үлдсэн үлээ 5 цаг орсон 5 тэгээ 5 цаг орсон үлдчихээд хам байсан 2 секунд чи яг 2 секундтэй гэж бас болж тийг төгөөч би ч бас ингэ та хэдтэйс ирэхсэж захисалаараа ингэ бас гоё гарч байгаа төгөөч нэг 2 секунд тий ганг нэг 2.5 үгүйш бүр байх. Үгүйш юм аа гэж бааж яах юм бэ? 6 цаг. Яс 6 цаг боцоорч байна. Тэрийнхэн дээр. За мөнхөш яг 6 цаг ирсэхгүй юу? 6 авах. Тэгээ 6 авалт эхлэх гэсээр байгаа чинь 9-өөс эхэллээ үү? 10-аас эхэлсэн шүү дээ. Тэгээ та нар 12-т яваад тэг өглөөний 6 авалт 12 цагт байгаад 1 секунд. Тэрийнхэн дээр. За би одоо ингэж Lumino хамтлагийн клипэнд тоглоно. Үнэнээс аш хүндэлтэй. Араа 5 цаг гэрээсээ гараад 6 цагт ингэж очсон угаад 12 цаг суугаад ингээд яа нэг тийм зогсоолгоо клипд ороод байгаа болоод байгаа зураг аваад байгаа. Тэгээд яг клип гарах гэх юм. Над дээр бол нөгөө бид чи максын хэсэг бүжгэлдэг хэсэг над дээр хаа яавал их гарах. Шна камераа дагаад үгүй дээ. Бүх камерыг нь ордож байгаа ингээд. Ашигтай болсан баг. Тэгэл аваа үзэг болоод клипээ үзсэн. За Клип үзвэ гэсэн чи мөнхөш өрөөг үзэлтэс гэсэн. Юуруусан бай. Тэгээ нэг халт халтыг гарна мөрнө гэж гарч орооч гараад тэгээ дууссан юм шиг. Тэгсэн чи нөгөө ноно хийсэн нөгөө орондоо хийсэн ноно хэлсэн байгаа.
Тэр хоёр бүжгийн хамтлаг ирсэн байсан шүү дээ. Нэг бүжгийн хамтлагийн за хоёр залууг угаасаа бүр бүжиг билдгээд хилцсэн байсан юм бэ. Тэгээд та хоёр ингээд эхлээд ингэнгууд яг бүр оройд гарч ирээд камер руу хашаа гарч ирээд тулаад бүжгэл хилцсэн. Тэгээд нөгөө тэрийн мөнгөгүй ч мэдгүй ч нөгөө хоёртой үзээл. Мэж нэг ноолж нөгөө хилцсэн үнэл авах гэдэг. Манай үйд ингээд орцгоо л ингээд Үчтэр надтай тэр юу авчиж өгсөн хөөх нэ зураг авчиж өгсөн. Тий. Зураг авчиж өгсөн зураг авахсан хөөх тэр за билүү гэж авч байлаа зураг авахлаад Instagram-д хийчих. Тэгээ Instagram-д хийчихэд ахаа та надраа зураг явуулчих гэнэ. Гэхгүй юу? Тэгэхээр за за явуулчих гэдэг. Оо ахаа би чинь таны хажууд нэг National Geographic-ийн сугаар нэг заан ирвэстэй хөөцөлд хөөж гараад байна шүү дээ. Тэр аас чи гэдэг. Яг ингэдэг сөөсөс юм хөөцөлтэй байна. Тийм байсаг хөөх. Яг хурлаг хөвчсөн юм шиг байлаа тийм. Аястай зөлөө. Залуу. Тэ чи одоо хандаж жоохон байд. Хамгийн шинэ жоохон. Руки. Хиттэй мэ. Дөрөв курс хоёр төр. Бишээ 97 оны. Бишээ хэддгүр курсын хоёр төр гэдэг. 8 дугаар курс. 8 дугаар курс гэсэн. Тийм. Тэсээ 8 жил 8 жил. Ээ базар бай. Гэхдээ чи тэгээ дөрөв үлэрсэн гэсэн үг байхгүй юу? Баах бай. Залуу бас дунд нь нэг солонгос явсаа. Gap year хийж өгөө. Биш. Гэхдээ одоо бас нэг гол гай юм шүү. Ер нь сунгалах юм сунгалах юм тийм. Но кредит нөхгүй одоо үед ч нөх кредит ингээд тахгүй хэдэн ч сууж болох юм уу? Санхуучин л 120 кредит зөвлөлдөг байсан юм. Нэг хичээл ч бидний үед ч юм тийм кредит байх. Би ч танаас арай өмнө арай дэн цаур уух. Кредитгүй их. Шууд яг тийм. Чи дэн цаур харчихсан уу? Дэн цаур ч намайг яг нэг жоохон байхад алхачихсан гэсэн. Харчихсан тийм. Тэгээд эдний үеч чи таа хийж кредит одоо үеч ингээд бүр кредит ихгүй сураалах юм уу? Тийм л юм шиг л шүү дээ. Кредитээ гүйцэхгүй л бол гадаад ч тэгдэг юм шүү дээ. Жохон кредит аваал ингээл байгаа л. Тэгээд тэгэхээр байгаалах юм байна те. Аа? Монгол бол их шаардлага баг. Яг гоо 8 жил сурцсан байна шүү дээ. Соёлтой улсад байна. 8 жил гэдэг ч одоо ангаахт бол одоо баг төгсөөд баг магистр магистр болоо өрхи юм чигээ. Өрхи юм чигээ. 6 жил ингээд 2 жил резиденцээгээд одоо яг ийм ч болцсон баг шүү дээ. Гарч ахна шүү. Тэгээд нэг жил баг дундуур нэг жил нөгөө баг нөгөө юу өрхи юм чи бол ажилдсан баг шүү дээ. Тийм л хугацаанд мань хүн яг төгсөж байгаа юм байна. Яг төгсдөө яг төгсөж чи корона олчлаа шүү дээ. Диплом жоо бага онлайнаар төгссөн бас аюулгүй бас. За за мөнхөш мандаг бол бас гайгүй л явж байгаа юм тий. За за баярлалаа төгөө блог энэ дээр өндөрлүүлийн бүтээрийн үйлчлэгийг хүлээж авч цаг цаваа зарцуулж гэр бүлийнхээ хүнтэй хамт ирсэнд тий. Бааж яг гэр бүлийнхээ нэгний харахгүйгээр гэрийн хоолыг муулах гэж ийлээ тий. Хаа дэд мэд тий. Би яг одоогүй сайн ингэсэн байхгүй нэгтүүлэгтээс өмнө арай бич чамжиг өсөх. Төгөө орч юу суул. За миний өнөөдөр гой хоол угаас хоол иднэс тэ гэсэч. Ага би сайч гэрте хоол идсэн дэ гэсэч. Ард ихтер нь ингээд энд зөксөөс би мэдэхгүй шүү. За гэрээ хоолч тэ. Гэсэч хажуусан юу яриад байна. Бид ихдээс задгалан гэхэд бас энэ амттай энэ эдний энэ зайцснууд гоё юм бэ. Гүү ер нь энэ зөндөө идэх. Яг эндхийн нэр red tap. Red tap гэдэг ч одоо улаан таглаа. Гоожуур Тэг чи таглаа уу? Бид чи өөрсдөө гоож өгч хэллээ. Нэг тийм пифтэй. Би тэ гайхаад гэдэггүй. Би та өөрсдөө таа асуусан ч гоож өгч. Гоож өгч крафт ч угаасаа улаан. Гоож өгч. Тэгэхээр би яг гоож өгдөг чийг хоёр утгатай маа гэж хэлсэн байхгүй. Сайхан гоож өгдөг утгаар нь бол гоё байна. Нөгөө утгаар нь яг муухай таа гоё. Манай үеийн гоож өгч. Манай үеийн дээр гоож өгч айгу муухай үг тий. Тий. Тэгээд гэхдээ аюу гой газар нэгдэж би энэ юу ч үзэггүй шүү. Энэ гудамжинд walking street дээр walking street Michelle Expo-гийн walking street тэгээд олон гоё газруудаа энэ дундаас бид хөр өнөөдөр Загаа бүр. Олег тийм биш. Хантайсан баярлаа. Юу юм? Tap гэдэг чинь англи tap water гэдэг. Тий. Гараач ус, хоч ус гэдэг нь ус. Тэ. Тэ гараач ус уурд шин. Та юу уух вэ? Tap water. Тоххоо. Яг цаана бүх шугамц зис байгаа болохоор айхан байхгүй. Тий. Бид нар жоохон баг бид нар дандаа crank call уудаг гэсэн шүү дээ. Нэг нэгдээ ингээд гадаа зогчих ус гаргадаг. Ус гаргаад ингээд шалгатаа ус гэдэг гаргаж ирэв. Усанд яваад буцаж гарч ирнэ гэдэг бол баатарлаг үл яв. Тэгээ тэр гитээ ороол ус гарах ус дөрн гэдэг бол тэгээд ер нь гэрээс гарахгүй нэг 80 байтай. Тий. Яа манийг гарахгүй шүү дээ. Тэгвэл за за яах вэ? Бүгдээрээ өдөр чи ингээ усгүй яа. Би утсан тий. Юу бол золиод үлдээд ингээ барины шилтэ усаа өргөн. Гэртээ өгдөг юм дээ тий. За ингээ таарах. Таарах мэт илүү гоё л дээ. Яг хамгийн сүлд гадаа тоглох үе юм байж магад тий. Тэгээд одоо өөр өлцөл. Одоо хүмүүсийн гадаас аймаг тоглох болчихсон шүү. Туцаад оо. Туцаад тий. Бидний үе шүчи зүг шүү дээ. Тий. Зүг. Бидний үед чи юусыг гадаалт бүх амьдрал тэнд чин гадаа сагсаа тоглоно. Гүтг матка тоглоно нөгөө твгэ тоглоно самката унна тий. Наач бол жинхэн тийм сүргийн дагтлаа ахгүй. Гадаа гараа шороогоо идэл ингээд заваараа тоглож ийж хүн чи өөрөө татхгүй бол одоо ээж нэр юм бөөц илөөд юм. Би одоо тийм хэрэг хийж байгаа. Нөхө гадаа гарсан өнөөдөр гадаа гарсан оройч асуудаг. Тэнгүүд
Үгүй үгүй гэж. Одоо 100 болсон минийх 100 гадаа гарна. Найзтайгаа тоглоод. Байрныхантайгаа тоглоод. Тэнгүүд найзтай болоод ингээд нэг тийм. Аа тийм. Нэг юм шиг. Нэг юм шиг. Тэгэхгүй гэртэл нууцтай. Тэгэхээр санаж байна уу? Гэрэлсэн хэл. Сэлб болчоо одоо нэг шиг байгагүй амар уурцдаг байлаа шүү дээ. Сэлб болт. Сэлб бол тэ сэлэлх бас гал мал түлээд бас. Махцах шаардчихжээ. Тэгдэг үсэн шүү дээ. Жараха яа. Жараха тэгдэг үсэн шүү дээ. Сэлб болчоо тийм бол байлаа. Бид нар хүмүүс туул гол руу бид нар хитэж очихчихгүй. Туул гол чи ээ бурхан минь. Төсөөлчлөө төсөөлчлөө. Тийм бол голын хэрэг дээр тэг нэг том толготой болчих. Одоо хэрцээ. Өдөрт бүр жараха. Бандаж байгаа даа. Тэр бандаж дүүний хөстө. Одоо нэг юм боксер бандаж байхгүй нэг гурван тал бандаж. Тийм шээ. Бара боксер бандаж. А бидрэв чи тийм тэгж л өссөн бидрэв. Төсөөлөгчлээ. Туул голч юм бол бидрэв үүд одоо төрүүл одоо мөрөн штэ тахм ээ. Туул руу хүн зоргилж очих. Аа ойждаг л очих. Аа ойждаг очихгүй л очихчгүй тийч амар. Дээр үдүүл тийш очих нөөд энэ бариулт өө. Сая ганц гой юм хатсан биш бид нар. Барьдаг юм одоо юу ч яриаггүй штэ. Яаж барьдаг вэ? Бариулдаг байлаа. Манай 220 тэнд гайгүй бас. Танай гайгүй. 220 гайгүй хаа очиш. Тий. Гайгүй. Гэтэл 220-оос энэ гарах юм бол бариулж шээ. Танай шээ би гарах нь хоёр өртүүлэртэй гарч явахт бол зүгээр. Аа? Ийм гардаг. Амар. Баавар гардаг. Гэтэл 220 ч юм бол дээр юм ярим тийм байдагх зү байхгүй шээ. Амар. Тий. 220-оос гарахш би хоёр өртүүлэрээ дагуулаа гарахш тийм ч битэр ачаа. Тэгээ хотын төв юм чинь. Хотын төв юм да. Арай. Хамгийн сангийн бодол. Хамгийн сангийн бодол чинь ингээд яг цагаар автобус битүү хүмүүс зогсцсон. Тэнгууд ингээд би ингээд тэрүүгээр хоёр нохот галахаар ингээд ярагддаг гэсэн ч хүмүүс болдоор манай хоёр нохот командтай ингээд хоёулаа ингээд зэрэгцээ зогсож байна. Ойл хоёр. А чиний ойрхон газар нь хамгийн баяртай газар ямар газар вэ? Гэрэлч ойрхон. Хатуур орох шүү дээ. Хатуур орох юм уу гэж. Зугатаа сургууль ургалах. Юу. Хатуур орлыг 11-ийн бид нүү. Манай 11-ийн гадаа одоо ирсэн байх шүү дээ заримдаа 6-аа гэх юм шиг. Тэ? Ямар сандаа би хэлчихлээ чамд. Манай авчсан цагтаа байсан юм чинь. Нам авахгүй нэг удаа маяг цай хасаж ирдэг байхгүй. А зөв. Тгийж авахгүй бол чи ойроо болох ингээл хүлээж авах гэдэг. Ангиар нь дээр. Тодорхой. Тэр сүулдэ ингээд нөө чи 10 гэж 3 бүлгтэй чи 3 бүлгэрээ нийлж ингээд сургуулаасаа таачиж автобусны буудлаар өгдөг тэгдэг үсэн. Яг чи 40 мянга 50 мянгад 5 дугаар бол төмөр замын донд байдаг нэг. Гэтэ жижигхэн хоёр. 40 мянгад чи гайгүй гайхаа гайраа гай бас багтай байсан. Оо бас тамтай байсан шүү дээ. 40 мянга дээхэн дээшээ үйлгэл ахтар байсан шүү дээ атман болтой. Манайс үлдээгүй. Тэр нэг юм барай зарай энэ бургасныхан бургасныхан байж туул болтой шүү. А тэгээд сайн яг нэг ярилаа л та. Хэрэг юу нөх юм бол туул руу нөх юм бол ер нь амд ирэхгүй хоо. Ховцгүй гарч ирнэ. Ер нь баг шатан гарч ирэх хоо. Нөгөө ийм бандалтдаг. Би ч юм баг бэнт чих хүмүүс биш. Ер нь тэр үед бид ч баг бэнт зүмсэн. Туул руу ороод ярам мал руу очих юм уу тэгээд ер нь ястоо ирэхгүй хоо шүү бард зүгээр тийм. Заах яри. За, ямар ч юм хоогой уурж оролцсон баярлалаа. Заах яри. Бодохгүй комеди лаб нэг дэдээс. Өөр та хоёр манай ахын очиж, ахын очиж, ахын очиж нэг хүндэтгэлтэйгээр нэг очиж. Хүндэтгэлийнхээ судлаас үзмээр байх юм. Тэгээд бүгдэн дэмжигчтэй фэнүүд явахгүй уулзаасаа гэж юу гэдэг. Лорд маань ирсэнд баярлалаа. За, одоо хоол өйдө тэгээд юу вэ? Микрофон юу битүү унтраа гараа тэгээд нэг яг бол хоол өйдө дуусахгүй бол энэ хүмүүс Яр харуулж байгаа юм яах байхгүй байна. Хүмүүс яаж? Энэ хоёрт харуулах гэдэг байхгүй. Яа. За баяр та. Тэр хавирганаас нэг амсыг. Амс тэр авах. Тэр шүү дээ гоё. Ав. Гоё харагд. Эндээс сүулдэ ингээ сая эдээд хойгоо муу гаргадаг юм. Үлдэхгүй.